From the conference center in Энэ бол Salt Lake, Юта мужийн Соллог Ситидэх чуулганы төвөөс дамжуулж буй Есүс Христийн хожмын гэгэтүүдийн сүмийн жил тутмын 195 дахь ерөнхий чуулганы нэм гарагийн өглөөний хуралдаан ба үг хэлэгчд нь сүмийн удирдагчдаас сонгогдсон болно. Хуралдааны дуулыг ариун сүмийн талбайн Табернаклийн найрал дуучид дуулна. Энэхүү шууд нэвтрүүлгийг Bonneville Distribution олон нийтийн үйлчилгээнд зориулан нэвтрүүлж байна. Үүнийг арилжааны бус зорилгоор хувийн, гэр орон, гэр бүл мөн сүмийн хэрэгцээнд ашиглаж болно. Тэргүүн зөвлөлийн 2 дугаар зөвлөх ерөнхийлөгч Henry B. Eyring хуралдааныг хөтлөн явуулна. Brothers and sisters, Ахагч нараа, we welcome you. бид та бүхнийг Есүс Христийн хожмын үеийн гэгэтүүдийн сүмийн жил тутмын 195 дахь ерөнхий чуулганы нэм гарагийн өглөөний хуралдаанд тавтай морилно хэмээн урьж байна. Энэхүү чуулганыг гэрээсээ үзэж буй ерөнхийлөгч Russell M. Nelson надаас уг хуралдааныг хөтлөн явуулахыг хүссэн юм. Чуулганы төвд мөн дэлхийн өнцөг бүрээс бидэнтэй чуулж буй бүх хүнд бид өөрсдийн мэдчилгээг илгээж байна. Энэ хуралдааны дуулыг ариун сүмийн талбайн Табернаклийн найрал дуучид Мак Уилбергийн удирдлага доор дуулж Бадралт баг бишгүүр хөгжмийг Brian Mathias, Andrew Answorth нар тоглоно. Чуулганы найрал дуунд дуу хоолойгоо өргөж буй Америкаас босод орны гишүүд та бүхэнтэй бид мэдчилж байна. Энэ гишүүд маань Аргентин, Бразил, Чили, Малайз, Шинэ Зеланд, Филиппин, Өмнөд Африк, Швед, Тайван гэсэн орнуудаас хүрэлцэн ирсэн байна. Найрал дуучид энэ хуралдааныг агуу Иехова та бидний хөтлөөч дуулаар нээсэн ба одоо бүхнийг чадагч их эзнийг магтээ дуулыг бидэнд зориулан дуулна. Дараа нь нээлтийн залбирлыг далайн ахлагч Рафаэль Пино хэлнэ.
Our dear and loving Хайр Тэнгэрлэг эцэг минь. Бид энд хамтдаа цуглах боломжтой байгаа да. Мөн Христийн амьсны баярыг тэмдэглэж таны хүү Иесус Христийн амьлалтыг тэмдэглэж байгаадаа баяртай байна. Мөн түүний өөртөө ирээрээ гэсэн урилгыг хүлээн авахдаа бид талархалтай байна. Мөн амьд башиглагчдыг өгсөнд бид талархаж байна. Бидний хайрт башиглагч, ерөнхийлөгч Рассел Нэмнеснийг айдслаарай. Эцэг минь энэ хуралдааны турш таны сүнстэй хамт байж мөн энэ чуулганд оролцож байгаа бүх хүмүүс таны хайрыг мэдрэхээр мөн таны сүнсийг мэдрэхээр айдслаарай. Бид эдгээр зүйлийг Иесус Христийн ариун нэрээр хэллээ. Амен. Elder David Одоо A. 12 төлөөлөгчийн чуулгын ахлагч Дэвид А. Беднар бидэнд хандан үг хэлнэ. Түүний дараа бид далайн ахлагч Стивен Дэ Шамвэн үгийг сонсно. Түүний дараа найрал дуучид Welcome Home дуулалыг дуулна. Дуудлын дараа бид залуу эмэгтэйчүүдийн ерөнхийлөгчийн 1-р зөвлөхөөр үйлчилж буй Тамара Веруния эгчийн үгийг сонсно. Түүний дараа сүмийн тэргүүлэх бишопор үйлчилж бишоп Жеральд Косе үг хэлнэ. The Church of Jesus Christ of Latter-day Saints Хамгийн чухал алдар суут сайн сайхан мэдээ бол их эзэн Иесус Христ хожмын өдрүүдэд өөрийн сайн мэдээг болон сумыг сэргээсэн хэмээх захиас юм. Иесус Христийн хожмын гэгээднүүдийн сүм өнөөдөөс 195 жилийн өмнө буюу 1830 оны 4-р сарын 6-нд зохион байгуулагдсан. Итгэгчид сайн мэдээг сонирхсан анд нөхөд гээд цөөхөн хүн энэхүү чухал баярт үйл явдалд оролцохоор цугларчээ. Ариун ёслыг түгээх, ариун сүнсний бэлэг хүртэх, санварын томилгоо гүйцэтгэх, Иесус Христийн сайн мэдээний үннийг номлох үеэр сүнс асар их юулэгдэн цуглархстыг ажиллав. Их эзэн өөрийн сүмийг дахин зохион байгуулахдаа илчлэлтээр 24 настай Йосеф Смитийг үүний дэлхийд дээрх удирдагчаар буюу үзмэрч, орчуулагч, бошиглогч, Иесус Христийн төлөөлөгч, сүмийн ахлагчаар Бурхан эцгийн таалал хийгээд мөн их эзэн Иесус Христийн ачивэлээр томилсон юм. Биднийг дэлхийн түүхнээ тохиосон энэхүү чухал үйл явдлын ач холбогдол үргэлжлэн буй нөлөөг бодож үзэхэд ариун сүнс туслаасаа хэмээн би чин сэтгэлээсээ залбирч байна. Иесус Христийн хожмын үеийн гэгээтүүдийн сүм албан ёсоор байгуулагдсан нь дараалсан гайхамшигт үйл явдлуудын оргилцыг байсан юм. Эхний үйл явдал Нью-Йоркийн хөдөө нутагт үүнээс 10 жилийн өмнө тохиосон ажээ. 1820 оны хавар Йосеф Смит хэмээх хүү гэрийнхээ ойролцоох ойруу залбирахаар явжээ. Түүнд бодгалынхан авралтай холбоотой асуух зүйл олон байсан бөгөөд сүмүүдээс аль нь зөвийг мөн алинд нь нэгдэж болохыг мэдхийг туйлын их хүсэж байв. Бурхан залбиралд нь хариулж өөрийг нь удирдан чиглүүлнэ гэж Йосеф найдаж байлаа. Йосеф ердөө л юу зөв юм бэ гэдгийг мэдэх гэж залбираагүй гэдгийг анхаараарай. Харин тэрээр зөвийг хийж болохын тулд юу зөв бэ гэдгийг мэдхээр залбирсан юм. Йосеф итгэлээр асууж хүлээн авсан хариултынхаа дагуу үйлдэхэр зориг шулуутсан байв. Түүний чин сэтгэлийн залбирлын хариуд Бурхан эцэг түүний хүү Иесус Христ хоёр түүнд үзэгдсэн бөгөөд Библиэд зөгнөн хэлсэнчлэн бүхнийг сэргээх цаг үеийг эхлүүлснийг тунхаглажээ. Энэ үзэгдлэр анхны төлөөлөгчдийг өөд болсны дараа шинэ гэрээний үеийн Христийн сүмдэр сүм дэлхий дээр байхаа болсныг тэр мэдэж авчээ. Йосеф Смит аврагчийн эртний сүмийн сургаал, эрх мэдэл, гэрээ, ёслолуудыг дахин нэг удаа сэргээх явцад зэмсэг болох байв.
Гялалцсан өнгө хийгээд алдар сууганд дүрслэхийн аргагүй хоёр хүн миний дээр агаар зогсож байхыг би харав. Тэдний нэг нь надтай ярьж намайг нэрээр минь дуудан мөн нөгөөх рүүгээ зааж хэлв. Энэ бол миний хайртай хүү, түүнийг сонс гэсэн хэмээн Йосеф хэлжээ. Йосеф Смит энэхүү үзэгдэл удаах тэнгэрлэг үйл явдлуудаар дамжуулан Бурхан Иесус Христ хоёр түүнийг хувь хүнийх нь хувьд мэддэг. Түүний мөнхийн авралт санаа тавьдаг. Өөрөөр нь гүйцэтгүүлэх үйлс тэдэнд байгаа гэдгийг ойлгож авчээ. Мөн тэрээр Бурхан тэргүүтний шинж, зан чанар, төгс төгөлдөр байдлын талаарх чухал зүйлсийг түүнчлэн эцэг хүү хоёр тус тустай ангид биес гэдгийг мэдэж авсан. Иесус Христ бол сүнс хийгээд махан бодод төрсөн Бурханы хүү юм. Йосеф Смит Тэнгэрлэг эцэг Иесус Христ хоёр бол бодит биес гэдгийг тунхагласан юм. Эцэг хүмүүнийхтэй адил мэдрэгдэх махан болон ясан биетэй болоо. Хүүч бас адил бүлгөө. Харин ариун сүнс бол махан болон ясан биегүй, харин сүнсэн хүн буюу хэмээн тэрээр хэлжээ. Эцэг хүү хоёрын Йосеф Смитээр айлчсан айлчлал бол дэлхийн эхэлсэн цагаас хойш бүх ариун бошиглагчдын амаар хэлэгдэн бүх зүйлийн агуу сэргээлтдэх эхний үйл явдал байсан гэдгийг би гэрчилж байна. Аврагчийн сэргээгдсэн сүм албан ёсоор зохион байгуулагдахад хүргэсэн хоёр дахь гайхамшигт үйл явдал бол Мормоны номыг гарган ирж орчуулсан явдал байв. Йосеф Смитэд Мормоны ном Иесус Христийн бас нэгэн гэрээ хэмээх эртний цэдгийг орчуулах Бурханы бэлэг, суу, мөн хүч өгөгдсөн. Энэхүү ариун нандин бичвэр Иесус Христийн амьсныхаа дараахан дэлхийн бөмбөрцгийн баруун хагастай хүмүүст өөрийн биеэр тахиулсан түүхийг багтаадаг. Мормоны ном нь амьдралын зорилгын талаар зааж, уг зорилгын төвд орших Христийн сургаалыг тайлбарладаг. Библиэд энэ зэрэгцэх содрын хувьд Мормоны ном нь бүх хүн төрлөختөн бол биднийг хайрладаг Тэнгэр дэх эцгийн охид хөвгүүд бидний амьдрал зориулсан бурханлаг төлөвлөгөө түүнд байдаг. Түүний хүү Иесус Христ эртдээр үед ярьдаг байсанчлан өнөө үед ч ярьдаг гэдгийг гэрчилдэг. Аврагчийн сэргээгдсэн сүмийн гишүүдийн хувьд Библиэд зөв орчуулагдсан байхын хэрээр Бурханы үг мөн гэдэгт бид итгэдэг. Тэрчлэн Мормоны ном бол Бурханы үг мөн гэдэгт бид итгэдэг. Мормоны ном бол Иесус Христийн өөр нэгэн гэрээ бөгөөд Библийн үнэн байдлыг нотлон Библиэс алдагдсан тодорхой хийгээд эрхэм үннийг сэргээдэг. Иесус Христийн хожмын үеийн гэгэнтнүүдийн сүм аврагчийн байгуулсан анхны сүмийг Тэнгэрлэг эрх мэдэл, сургаал, ёслол, гэрээнүүдийн хамт дэлхийгээс алдагдсан гэж заадаг. Хожмын өдрүүдэд бүх зүйл сэргээгдэх бошиглолын нэг хэсэг болох эртний бошиглогч, төлөөлөгчд Йосеф Смитэд биечлэн санварын эрх мэдэл хүртээж санварын түлхүүрүүдийг даалгажээ. Энэ бол аврагчийн сэргээгдсэн сүм албан ёсоор зохион байгуулагдахад хүрэгдсэн 3 дахь гайхамшигт үйл явдал байв. Санварын эрх мэдэл Бурханы үйлчлэгчдэд түүнийг төлөөлөх, түүний нэрээр үлдэх боломж олгодог. Санварын түлхүүр бол Бурханы хүүхдүүдийн өмнөөс санварыг хэрхэн ашиглахыг удирдан чиглүүлэх эрх мэдэл юм. Амьсан баптист Иохан эцэг хүү хоёрын удирдлагын дор 1829 онд нүглээс ангижруулахын төлөө усан домбуулах эрх мэдлийг сэргээсэн. Тэр онд анхны 12 төлөөлөгчийн 3 болох Петр, Яаков, Иоханнаар төлөөлөгч байх дуудлагыг болон санварын нэмэлт эрх мэдэл түлхүүрүүдийг сэргээжээ. Сүм байгуулагдсанаас хойш 6 жилийн дараа Кёртлэнд ариун сүмд Мосе, Илаяс, Илаянаар хожмын өдрүүдэд Бурханы ажлыг гүйцэлдүүлэхэд шаардлагатай нэмэлт эрх мэдлийг Йосефт даатгав. Мосе Израилийг цуглуулах түлхүүрүүдийг хариуцсан болсон. Илаяс
Авраамийн гэрээний сэргээлтийг оролцуулан Авраамийн сайн мэдээний эрен үеийг даатгсан. Илая үхлээс цааш үргэлжлэх мөнхийн харилцаанд гэр бүлүүдийг нэгтгэх зэрэг мөнхөд холбогдохын тулд дэлхий дээр гүйцэтгэгдэх ёслолтуудыг боломжтой болгодог эрх мэдэл олгогч лацтан холбох хүчний түлхүүрүүдийг хариуцуулжээ. Йосеф Смит Мормон номыг орчуулж байхдаа Иесус Христийн сүм дахин зохион байгуулагдах болно гэсэн илчлэлтүүдийг хүлээн авчээ. Гэвч их эзэн Йосефт өөрийнх нь сүмийг нэн даруй зохион байгуул гэж зааварлаагүй. Харин их эзэн Йосефт бошиглын болон илчлэлийн суу бэлгээр яг хэдний өдөр тэр түүний сүмийг дэлхий дээр дахин зохион байгуулах ёстойг илчилжээ. Санвар сэргээгдэн Мормон ном хэвлэгдсэний дараа л сүм зохих дараалалаараа зохион байгуулагдсан юм. Мормон номын анхны ховид 1830 оны 3 дугаар сарын 26-нд гарсан ба 4 дугаар сарын 6-нд сүм албан ёсоор зохион байгуулагдсан юм. Иесус Христийн хожмын үеийн гигантүүдийн сүм бол шинэ гэрээний үеийн Христийн сэргээгдсэн сүм мөн. Сүм нь өөрийн булангийн суурь чулуу болох Иесус Христийн төгс амьдрал, хязгааргүй цагаатгал, бодит амьлалт дээр зангууга бэхэлдэг. Иесус Христ төлөөлөгчдийг дахин дуудаж тэдэнд санварын эрх мэдэл олгосон. Тэрээр бид бүхнийг өөрт нь болон өөрийнхөө сүмд ирж ариун сүнс болон авралын ёслолуудыг хүлээн авч үрдийн баяр баясгаланг хүртэхэд урьдаг. Эцэг хүү хоёр Йосеф Смитэд үзэгдсэн Мормон ном гарч ирсэн орчуулагдсан санварын эрх мэдэл мөн түлхүүрүүд сэргээгдсэн зэрэг үйл явдал нь 195 жилийн өмнөх энэ өдөр их эзний сэргээгдсэн сүм зохион байгуулагдахад шаардлагатай урьдчилсан нөхцлүүд байсан юм. Хуучин гэрээнд бошиглогч Даниэл гар хүрлгүүгээр уулнаас цавчигдан ураг шөнхөрч дэлхийг дүүргэх чулууны тухай зүгдээ тайлсан. Сүм зохион байгуулагдсанаас хойш 1 жилийн дараа их эзэн Йосеф Смитэд Бурхны хаант улсын түлхүүрүүд дахин дэлхий дээр хүмүүнд итгэмжлэгдсэн ба Иесус Христийн сайн мэдээ уулнаас хүний гар хүрлгүүгээр завчигдсан бүх дэлхийг дүүргэх хүртлээр ураг шөнхрөх тэр чулуу адил буюу хэмээн зааварлжээ. Их эзэн амлалтаа биелүүлж байна. Аврагчийн сэргээгдсэн сүм дэлхий даяар зохион байгуулагдаж байгаа бөгөөд энэ нь тэнгэр дэх болон газар дээрх бүх юмсыг Христ дотор нэгтгэх Бурхны зэмсэг юм. Их эзний хожмын үеийн ажил бол 90-100 бүхэнд Бурхны хүмүүсийн сонирхлыг татсаар ирсэн зорилго юм. Тэд өдгөө бидний амьдарч байгаа үеийг баяртайгаар хүссэн хүлээж Тэнгэрээс сүнсээр нөлөөлөгдөн манай өнөө үеийн тухай дуулж бошиглож байсан билээ. Энэхүү бүх сайн мэдээний хамгийн агуу хийгээд эцсийн эрен үед Адамын өдрүүдээс бүр өнөө үеийг хүртэл илчлэгдэн эрен үеуд мөн түлхүүрүүд хүчнүүд мөн тэнгэрлэг үннийг гагнан холболт бүрэн дүүрэн мөн төгс нэгдэл болох нь зайлшгүй чухал билээ. All gospel dispensations. Мөн ганцхан энэ нь төдийгүй харин дэлхийн үүслээс огт илчлэгдээгүй байсан тэдгээр зүйлүүд энэхүү цаг хугацааны бүрэн байдлын эрен үед илчлэгдэх болно. Бошиглогч Йосеф Смит цааш нь тайлбарлахдаа бүх эрен үеийн алинд нь ч бүхнийг чадагчийн чиглүүлэг болон зарилгуудын дагуу санваараар ямагт гүйцэтгэж ирсэн бүх ёслол болон үүргүүд нь эцсийн эрен үед бүгд оршин байх болно. Бүх ариун бошиглогчдын амаар хэлэгдсэн сэргээлтийг тохиолгон авчрах болно гэжээ.
би их эзэн Иесус Христ хожмын өдрүүдэд өөрийн сайн мэдээг болон сүмийг сэргээсэн хэмээх захиасыг энэ дэлхийн хаанч амьдарч буй хинч хүлээн авч болох тухай хамгийн чухал алдар сууд сайн сайхан мэдээний үндсэн хэсгүүдийг хураангуулахыг хичээлээ. Би бүх хүнийг энэхүү захиасны талаар суралцаж бас нотлоороо хэмээн урьж байна. Сэргээлтийн захиасыг залбирэн судалж, итгэлээр үлддэг хувь хүмүүс үүний бурханлаг байдлын хийгээд бидний их эзэн аврагч Иесус Христийн амлагдсан хоёр дахь ирэлтэд дэлхийнхнийг бэлдэх зорилгын тухай өөрийн гэсэн гэрчээр ариун сүнсээр дамжуулан ажиллагдах болно хэмээн амлаж байна. Залуу Йосеф Смитийн адилаар таныг бурхнаас хариулт хүлээн авах мөн авсан хариултынхаа дагуу үйлдэн гэсэн хүлээлттэйгээр чин сэтгэлээсээ залбирах үед тэрхүү тэнгэрлэг гэрчийг таних хариу үйлдэх чадвартай нь өсөн нэмэгдэх болно. Мөнхийн эцэг бурхан бол бидний эцэг гэдгийг би гэрчилж байна. Иесус Христ бол эцгийн хайртай хүү. Түүний махан бие төрсөн ганц гэдгийг би гэрчилж байна. Тэр бол бидний аврагч, мөн гэтэлгэгч. Мөн эцэг хүү хоёр хожмын үедх Иесус Христийн сайн мэдээний сэргээлтийг эхлүүлэхээр Йосеф Смит хүүд үзэгдсэн гэдгийг би баяр таяа гэрчилж байна. Мормны ном бол Иесус Христийн өөр нэгэн гэрээ бөгөөд Бурхны үгийг агуулдаг. Аврагчийг төлөөлөх, түүний нэрээр үлдэх санварын эрх мэдэл энэ дэлхийд байдаг. Иесус Христийн хожмын үеийн гигантнүүдийн сүм бол шинэ гэрээний үеийн Христийн сэргээгдсэн сүм мөн. Би эдгээр бүх зүйлийг үнэн гэдгийг их эзэн Иесус Христийн ариун нэрээр баттай гэрчилж байна. Амен. A few months ago, I was standing in Сарын өмнө намайг нэгэн үүдний танхим зогсож байхад ахлагч нийлээл андарсан миний хажуугаар алхаж өнгөрсөн юм. Тэр үед би ерөнхий эрх мэдлэлээр дөнгөж дуудагдаад байлаа. Намайг сүрдсэн байдалтай зогсож байгааг анзаарсан шинжтэй тэр за энд нэг хүн учраа олохгүй зогсож байна да гэж нэмэлтэж хэлв. Тэгэхдээ надад үнэхээр л бошигч үзмэрч юмаа гэсэн бодол орж ирж билээ. Ахлагч андарсан надад санаа зовлтгүй ахлагч шаанвэ 5-6 жилээс гайгүй болчихно гэж шивнэв. Бид яагаад Бурхны хаан тусад өөрсдийн чадвархаас хэтэрсэн даалгавар хүлээж авдаг юм бол гэж та нар бодож байсан уу? Амьдралын хэрэгцээ шаардлагуудын хажуугаар яагаад бидэнд сүмийн дуудлага хэрэгтэй юм гэж та нар асууж байсан уу? Би тэгж байсан. Ерөнхий чуулганы ерөнхийлөгч Рассел М. Нельсон хэлсэн одоо миний ч мөн та нарын хувьд ч өөрсдийн их эзэн аврагч Иесус Христийн хоёр дахь ирэлтэд бэлтгэх цаг ирээд байна. Хэмээх үгсийг би үгсээс хариултыг нь олсон. Түүнийг ийм хэлэхэд сүнс надад бид Бурхны ажилд гар бие оролцсноор Христийн иргэн ирэлтэд өөрсдийгөө болон бусдыг бэлтгэж байгаа хэрэг юм гэдгийг заасан. Их эзний амлалт нь чухал юм. Учир нь Бурхны ажлыг эхлүүлдэг дуудлага, тохиолдол, ариун сүмийн сүсэг бишрэл, өдөөлтийг дагах хийгээд өөр бусад арга зам биднийг аврагчтай уулзахад онцгой байдлаар бэлтгэдэг. Бурхны хаант улс өргөжин тэлж ариун сүмэд дэлхийг бүрхэж байгаа үед Бурхны ажилд оролцох чин хүсэлтэй хүмүүсийн хэрэгцээ шаардлага улам нэмэгдэж байна. Гэвч үйлчлэх нь тийм ч амар зүйл биш. Бурхны хүүхдүүд үйлчлснээр өөрсдийн хүсэл сонирхлоо хойш тавьж сорилт бэрхшээлийг үл харгалзан түүнд үйлчлэн гэрээгээ сахигч шав та нараар би бахархдаг. Бурхан зөв шударга ёсонд өөрт нь үйлчлдэг та нарыг шагнахтаа баяртай байдаг. Тэрээр та нарын шагнал агуу байх болно. Мөн та нарын сүр жавхлан мөнхөд байх болно хэмээн амласан. Бид үйлчлэх урилгыг тэгье гэж хүлээн авахдаа Есүс Христэд тэгье гэж хэлж байна гэсэн үг юм. Христэд тэгье гэж хэлснээр бид байж болох хамгийн элбэг дэлбэг амьдралд тэгье гэж байна гэсэн үг. Коллежид химийн инженерээр сурч ажиллаж байхдаа би үүнийг ойлгож авсан юм. Би ганц үе залуучуудын тойргийн үйл ажиллагаа төлөвлөгчийн дуудлагад дуудагдсан бөгөөд энэ нь миний хувьд хар дарсан зүйд болсон дуудлага байлаа. Гэсэн ч би уг дуудлагыг хүлээн авсан.
Эхэндээ энэ нь залхуутай хүнд ажил байсан. Харин удалгүй нэг үйл ажиллагаан дээр зайрмаг хэрхэн тарааж байгааг маань нэгэн үзэгчэнтэй охиныг хараад булаасан байлаа. Тэр миний анхаарлыг татах гэж 3 удаа эргэж ирсэн. Бид бие биедээ хайр сэтгэлтэй болж 2-7 хоногийн дараа тэр надад гэрлэх санал тавьсан юм. За арайч тийм хурдан байгаагүй л дээ. Бас гэрлэх саналыг би тавьсан. Гэхдээ үнийг хэлэхэд би тэр дуудлагыг авахаас татгалзсан бол хайдатай танилцах боломжийг алдах байсан гэж бодохоос дотор зарс хийдэг. Бидний оролцоо бол Христийн эргэлтэд бэлтгэл юм. Бурханд хэрэгтэй учраас биш, бидэнд Бурхан болон түүний ажлууд хэрэгтэй учраас бид Бурханы ажилд оролцдог. Тэрээр учир нь болгоогт миний жимсний талбайд хөдөлмөрлөдөг тэднийг бүгдийг нь би хүчрхэг ажиллаар ажиллах болно хэмээн амласан. Бурханы ажилд оролцох бидний оролцоо аврагчтай уулзахаар бэлтгэхэд бидэнд хэрхэн тусалж ажилладаг талаар заадаг 3 зарчмыг хуваалцъя. Нэгдүгээрт бид гар бие оролцох үед бүтээгдсэн зорилго руугаа оршилдог. Бид бүтээлчийн түүхэн дэх загвараас үүнийг суралцдаг. Өдөр бүр хөдөлмөрийн дараа Бурхан эдгээр нь сайн болсон хэмээн ажлын акцийг сайжаасан. Тэр ажил дууслаа, эсвэл төгс боллоо гэж хэлээгүй. Гэсэн ч өдөр бүр ахис дэвшил гарч байсан бөгөөд энэ нь Бурханы мэлмэд сайшаалтаа харагдаж байсан. Дуудлагууд нь хувь хүний үндсэн зохистой байдлыг тодорхойлж тогтоодоггүй. Харин бид Бурхантай хамт түүний хүссэн замаар хөдөлмөрлөвл өөрсдийн бүтээгдсэн зорилгыг үүсэлдүүлж эхлэх болно. Бурхан бидний ахис дэвшилд баясдаг. Хийх ажил дуусаагүй байгаа ч бид ч бас баясах хэрэгтэй. Заримдаа бидэнд дуудлагадаа өөрчлөхөд хүч чадал арга дутаж болох юм. Гэсэн ч бид залбирах, судлах зэрэгт утга учир бүхий арга замаар уг ажилд оролцож гэрчлэлээ хамгаалж чадна. Бидний хайраар дүүрэн Тэнгэрлэг эцэг биднийг үүсэх хүсэлтэй хэдий ч боломжгүй үед буруу шаадаггүй. Хоёрдугаарт үүсэх бидний гэр орон сүмийн нэгжүүдийг гэрээний дагуу амьдрах, дадлаг хийж болох ариун нандин газар болгодог. Жишээ нь Христийг үргэж дурсан санах гэрээ нь бидний хувьдаа хийсэн гэрээ байдаг боловч энэ нь биднийг бусдад үүсэх үед гүйцэлдэж байдаг. Дуудлагууд нь биднийг нэг нэгнийхээ ачаанаас өөрөлдсөж тийхүү Христийн хуулийг хэрэгжүүлэх боломжуудаар хангадаг. Бид Бурханд хайртай мөн гэрээнүүдийнхээ дагуу амьдрахыг хүсдэг учраас үйлчлэх үед хүлээсэн үүрэг мэт ядаргаатай санагддаг үйлчлэл нь баяр баясгалтай өөрчлөлт авчрахуйц болж хувирдаг. Ёслолууд нь биднийг авардаггүй. Харин тэдгээр нь сүнслэг жагсаалтын дагуу үйлдэхэд хөдөлдөг. Бид эдгээр ёслолтой холбоотой гэрээнүүдийн дагуу амьдрах үедээ Бурханы оршихуйд орохыг хүсэгч хүмүүс болдог. Энэхүү ойлголт нь үйлчлэхэд эргэлзээг эсвэл үйлчлэхгүй байхыг илүүд үзэх хүслийг давж гардаг. Бид Бурхан юуг зөвшөөрөх бол гэж асуухаа болж Бурхан юуг илүүд үзэх вэ гэж асууж эхлэх үед бидний Есүс Христтэй уулзах бэлтгэхэд ахиц гардаг. Гуравдугаарт Бурханы ажилд гар бие оролцох нь бидэнд түүний ачаавлын бэлгийг хүлээн авахд тусалдаг. Бид бусдад үйлчлснээр төлбөр мөнгө авдаггүй. Оронд нь судар бидэнд хөдөлмөрийнхээ хариуд Бурханы ачаавлыг авч бид Бурханаас хүлээн авсан хүчтэйгээр мөн эрх мэдэлтэйгээр сургаж Бурханы мэдлэгтэй байж сүнсэнд хүчтэй болно хэмээн заадаг. Энэ бол тун сайн 8 юм. Бурханы ачаавлаар бидний чадвартай эсвэл чадваргүй байдал бусдад дуудлага өгөх мөн хүлээн авахын үндэс суурь нь болдоггүй. Харин Бурхан биднээс өөрийнх нь ажилд гар бие оролцоход төгс гүйцэтгэл онцгой авяас чадварыг шаарддаггүй. Хэрв тийм байсан бол хатан Эстер ард түмнээ аварч чадахгүй, Петр эхэн үеийн сүмийг удирдах чадахгүй, Йосеф Смит сэргээлийн бошигдогч болохгүй байсан. Бидний өөрсдийн чадвараасаа хэтэрсэн зүйлсийг итгэлээр үйлдэх үед бидний сул тал ил гарч ирдэг. Энэ нь хизээж таатай байдаггүй ч Бурханы ачаавлаар бид эдгээр зүйлийг хийх хүчтэй гэдгийг мэдэх нь бидний хувьд шаардлагатай байдаг. Бид Бурханы ажилд гар бие оролцохдоо олон удаа унах болно. Гэвч хичээл зүтгэл гаргах үед маань Есүс Христ биднийг тосон авч алдаа дутагдал айдас болон хизээч хангалтгүй байхгүй гэсэн мэдрэмжээс аварч алгуурхнаар өргөн дэмжих болно. Биднийг дутмагч гэсэн хамгийн сайнаараа хичээх үед Бурхан хичээл зүтгэлийг маань хурцалдаг. Христийн төлөө золиос гаргахад маань тэр биднийг цэвэршүүлдэг. Энэ бол Бурханы ачаавлын хувирган өөрчлөх хүч юм. Бид үйлчлэхдээ Есүс Христийн өмнө зогсож
эцгээр өргөгдөхөд бэлтгэгдэх хүртлээр ач хэвэл өсөж хөгждөг. Намайг аврагчийн өмнө зогсоход түүний надаас асуух бүх асуултыг би мэдэхгүй. Гэхдээ хэнийг авчирсан юм бэ гэсэн асуултыг асуух болов уу? Дуудлага бол бусдыг Христэд авчирхад тусалдаг хайраар дүүрэн Тэнгэрлэг эцгийн бидэнд өгдөг ариун нандин бэлэг юм. Тиймээс бид удирдагчдыг болон бидний хүн нэгүрийг дуудлагагүй байгаа хүмүүсийг илүү зоригтойгоор ирж олоход орж байна. Тэднийг Бурхны ажилд гар бие оролцоход урамшуулан дэмжиж тусал. Бишоп нь айлчилж их эзэн өөрөөр нь хийх ажил бий гэж хэлэхэд хүртэл Жон сүмд итгэхгүй байв. Тэр Жоныг тамхинаас гаргахад оржээ. Жон болох гэж олон удаа оролдож байсан боловч энэ удаад үл үзэгдэх нэгэн хүч түүнд тусалж байгааг мэдэрчээ. 3-7 хоногийн дараа газны ерөнхийлөгч нь Жон дээр очиж бишопын зөвлөлд үйлчлэх дуудлага өгчээ. Жон мэл гайхан газны ерөнхийлөгчөө саяхан тамхинаас гарсан тухайгаа хэлв. Дуудлагыг хүлээн авчихвал ням гарагт болдог мэрэгжлийн Америк хөлбөмбөгийн тоглолтуудыг очиж үзэх боломжтой орхих байв. Арай л их зүйл хүсэж буй хэрэг байлаа. Газны ерөнхийлөгч Жон би биш их эзэн чамаас хүсэж үүнийг хүсэж байна хэмээх сүнслэгээр өдөөгдсөн энгийн хариултыг өгчээ. Үүнд Жон тийм бол би үйлчилнэ гэж хариулсан. Үйлчлэхэд гаргасан эдгээр золиос нь түүний болон гэр бүлийнхэн хувьд сүнслэг эргэлтийн цэг байсан тухай Жон надад ярьсан юм. Тохиромжгүй эсвэл зохисгүй гэж үзсэн хүмүүст бид мөнх бус харах өнцгөр дуудлага өгдөггүй нь бидний харлаган байдал юм болов уу гэж би боддог. Эсвэл тохиромжгүй өөрийгөө нотлон харуулаагүй хүмүүст үйлчлэх боломж олгосноор тэдний чадамжийг аврагч хэрхэн нэмэгдүүлэхийг анхаарч харахгүй байснаар бид өсөлт хөгжлийн сургаалаас илүүтэй гүйцэтгэлийн уламжлалт байдалд анхаарч байдаг. Ахлагч Дэвида бид нар хүн бүр өөрийн үргийг мэдж аван ажиллаг хэмээх судрын Захаасны ач холбогдлыг заасан. Бид ийм үйлдэлгүй. Удирдагчид эцэг эхчүүд өөрсдөө сурч үйлдэх боломжийг босоод олгосноор тэд нахаалан цэвэрлдэг. Итгэлтэй гишүүдэд 2 дахь дуудлага өгөх нь илүү амархан арга зам байж болох ч хүлээж авахгүй хийхгүй байх магадaltaй хүнийг үйлчлэхэд урьж суралцаж өсөж хөгжих боломж олгох нь илүү сайн арга зам юм. Хэрвээ Христ биеэрээ энд байсан бол өвчтнүүдийг эргэж нямгаргийн ангид зааж сэтгэлээр унсан залуу эмэгтэй хажуу сууж хүүхдүүдийг ажиллах байсан. Тэрээр өөрийн ажлыг хийж чадахч бидэнд үйлдэх сурах боломж олохын тулд биднийг өөрийнхөө оронд үйлдвэрлэх зарчмыг баримталдаг. Бурхны ажилд гар бие оролцох оролцоотой зэрэгцэн их эзнийг төлөөлөх эрх мэдэл давуу эрх үүрэг хариуцлага ирдэг. Бид өөрсдийнхөө бус харин Христийн нэрийг өргөхийн тулд үйлчлэх үед үйлчлэл маань баяр баясгалантай болдог. Хүмүүс хичээл, хурал, тохиолын ажил, үйл ажиллагаанаас явахдаа биднийг бус Христийг бодож байвал уг ажил эрч хүчтэй урагшлана. Бид аврагчийг төлөөлөхийг чин сэтгэлээсээ эрэлхийснээр түүнтэй илүү адилхан болдог. Энэ бол бидний хүн нэгвэр өвддөг сөхрөн Иесус Христ бол Христ гэдгийг хүлээн зөвшөөрөх тэрхүү ариун нандин мөчөд бэлтгэх хамгийн үр дүнтэй бэлтгэл юм аа. Би ч бас түүний Христ мөн гэдгийг ерөнхийлөгч Рассел М. Нельсон бол эрх зүйсийн төлөө бэлтгэхэд бидэнд туслах дэлхийн хязгааруудад хүрэх түүний дуу хоолой мөн гэдгийг Иесус Христийн нэрээр гэрчилж байна. Аамен. An open door, a warm embrace.
Several years ago, on a Хэдэн trip жилийн to өмнө Florida, би Флорида руу явсан аяллахаа үеэр ном уншин гадаа сууж байлаа. Номны гарчиг нь бид одоо төгс биш гэсэн тэнгэр төрөх боломжтой гэсэн утгатай байв. Хажуугаар алхаж явсан нэгэн эмэгтэй та үнийг боломжтой гэж бодож байна уу гэж асуухад би үндийн түн рүү гайхан харахтаа миний уншиж байсан номын тухай асуусныг нь ойлгосон юм. Би түнд тэр талаар өгүүлсэн хэсэгт нь би хараахан хүрээгүй л байна. Хүрчгээ танд хэлье гэсэн тэнэг жимшиг хариулт өгч билээ. Би цаг хугацааг ухраан буцаж очиод түнд тийм ээ боломжтой гэж хэлж чаддаг ч болоосай. Учир нь Деважин бол төгс байсан биш харин өршөөгдөж Христийг ахин дахин сонгосон хүмүүс зориулсан газар билээ. Намжлал болон өршөөл надаас бусад хүндэл хүрч байгаа мэт санагддаг. Би энийг алдаага давтан хийгээд байгаагаас хойш би ийм л хүн болтой гэж битүүхэн бодож явдаг болсон. Заримдаа гэрээний зам хит игц, бараг л гэрээний авирал хийх мэт санаж явдаг. Өөр шиг хүмүүст би өнөөдөр хандан ярихыг хүсэж байна. Австралид үйлчилж байсан нэгэн гайхалтай Фижи номлогч Ахлагч Генга гэртээ харих үедээ үүнтэй төстэй зүйл хуваалцсан юм. Тэр би Бурхныг надад хайртайг мэддэгч тэр намайг өөрт нь хайртай гэдгийг мэддэг болов уу гэж заримдаа боддог. Учир нь би төгс биш. Бас одоо ч алдаа гаргадаг гэсэн юм. Сэтгэл хөндсөн санаанаас гарамгүй тэрхүү асуултаа Ахлагч Генга яг л надад олонтоо тулгардаг байсан зүйлийг товчхон дүрсэлсэн. Магадгүй таач мөн адил би маш их хичээж байгаач Бурхан энэ зүтгэлийг манд мэддэг болов уу? Би бүтлгүүцээр байгаач Бурхан намайг өөрт нь хайртай хэвээр гэдгийг мэддэг болов уу гэж бодож яж болох юм. Үүнийг хүлээн зөвшөөрөхөд надад гонхтой байгаач би аврагчтай харилцах харилцаагаа өөрийнхөө амьдралыг хэр төгс байгаагаар дүгндэг байсан. Дуулууртай амьдрах юм бол намжлах шаардлагагүй гэж би боддог байлаа. Тэгээд өдөр тутамдаа алдаа гарах үедээ би Бурхан надад маш их урам хугарсан байхаас гарцаагүй гэж бодон өөрийгөө түүнээс холдуулдаг байв. Би буруу бодож байсан. Аврагч руу очихын тулд хангалттай цэвэр эсвэл төгс болохоо хүлээх нь үнэхээр буруу ойлголт юм гэдгийг би мэдэж авсан. Хэрэг бид зарилгууд болон дуулууртай байдлын талаар өөрөөр бодож байсан бол яах вэ? Бурхан биднийг алдаа гаргахыг гэж санаа зовдөг хэдий ч алдаа гаргасны дараа бидэнд юу тохиолдох бол гэдэгт илүү их санаа зовдөг гэдгийг би гэрчилж байна. Бид түүн рүү ахин дахин иргэн очоор байх уу? Бид гин гэрээнийхээ харилцаанд үлдэх үү? Магадгүй та нар бүх зарилыг дагаагүйхээ улмаас их эзний та нар намайг хайрладаг бол тушаалуудыг минь сая гэсэн үгсийг сонсоод сэтгэлээр унж болох юм. Энэ нь түнчлэн намжил гэсэн зарлиг гэдгийг би та нарт сануулмаар байна. Үнэн дээр энэ зарлиг судруудад хамгийн олон удаа давтагдсан зарлиг байх. Аалма би тэнгэр илч байсан ч болоосай намжлыг зарлах юмсан гэсэн зүрхний минь хүсэл гүйцэлдэх ч болоосай гэж өөртөө хэлэхдээ алдаа дутагдлын маань онцлон биднийг ичээхийг зориогүй юм. Тэр таныг мөн намайг хорвоо дээр бүү заваасай гэсэндээ намжлыг тунхлахыг хүссэн. Нүглэн шаналл авчирдаг учраас аалма нүглийг үздэггүй байв. Заримдаа би мартахгүй тул зарилгууд бол нүглээс холоор хөдлөх зам гээд хухан дээрээ бичээд ямар санагддаг. Намжлалын талаарч мөн адил бидний башаалагчийн хэлсэн аврагч биднийг үргэлж хайрладаг. Ялангуяа биднийг намжлахад хайрладаг. Их эзэн намжлагтун та нар гэж хэлэхдээ би та нарт хайртай. Би та нарт хайртай гэж хэлсэнгээ төсөөлөөрэй. Тэр та нарт шаналл авчирдаг зан авирыг орохыг үзүүлж харанхуйгаас өөрийнх нь гэрэлд гарч ирэхийг урьж байна гэж төсөөлөд үзээрэй. Манай охин Карлигийн тойргийн шинээр томилогдсон нэгэн прист өвдөг сүгдэн ариун ёслолын усыг ажиллах үеэрээ таны хүүгийн цусыг дурсан үүнийг үлдэж болохын тулд гэж хэлхийн оронд таны хүүгийн хайрыг дурсан үүнийг үлдэж болохын тулд гэж андууран хэлж билээ. Тэрхүү үгсийн үнэнийг мэдрэх агшинд Карлигийн нүдэнд нулимс цэглэнсэн юм. Аврагч та нарт хайртай учраас цагаатгалаас ирэх шаналлыг хүлцэхэд бэлэн байсан юм. Үнэн дээр та нар түүний өмнө тавигдсан баяр баясгалан байсан учраас тэр твцсэн. Намжлах урлаг бол Бурхны хайрын илэрхийлэл юм. Энэ урилгыг хүлээн авах нь бидний хайрын илэрхийлэл болдог. Христийг дүрсэлсэн өөрийн дуртай зургийг төсөөл. Харин одоо түүний өгсөн мөлгийг ашиглах бүрд тэр баясгаландаа инээмсэлгэж байна гэж төсөөл. Учир нь тэр бол найдварын төгс гэрэл юм. Тийм ээ, таны намжлал Иесус Христэд ачаа дарамт бус баяр баясгалан мэдрүүлдэг. Энэ талаар заацгаая. Учир нь намжлал бол бидэнд бий хамгийн сайхан мэдээ юм. Бид огтхон ч алдаа гарахгүйгээр гэрээний зам дээр үлдэнэ гэж байхгүй. Өдөр бүр бид намжласнаар уг зам дээр үлдэж чаддаг. Намжлах үед манд Бурхан биднийг ичээж, өөрхийн нэгэнтэй харьцуулж, өнгөрсөн 7 хоногт намжсан зүйлээ дахин намжлах хэмээн зэмлэлгүйгээр өршөөдөг. Биднийг өвдөг сүгдсэн байхыг харах бүрдээ тэр ихээр баярлдаг. Бид түүний хувьд баяр баясгалан учир тэр биднийг баяр баясгалантайгаар уужладаг. Та нар үнийг үнэн гэж бодохгүй байгаа юм шиз? Яагаад үүнд итгэхэд бидэнд тийм хэцүү байдаг вэ?
Хамгийн агуу буруутгагч мөн хурам эхлэгч болох сатан биднийг бурхнаас хол байдлахын тулд ичгүүрийг ашигладаг. Ичгүүр нь дарамт уйтгар үнийг мэдрүүлдэг ба үүнээс ангижрах үед биеэс өргөс авсан мэт болдог. Учир нь чи юу бодож байсан юм бэ? Чамд хийдэг зөв юм гэж юу н байна уу гэсэн буруутгалын өнгөйсийг агуулдаг. Ичгүүр бидэнд алдаа гаргасан гэж биш, харин өөрсдийг мань алдаа гэж хэлдэг. Та нар бүр нуугад гэж хэлхийг сонсож магадгүй. Энэхүү хүнд мэдрэмжээс биднийг ангижруулахгүй тулд дайсан чадах бүхнээ хийдэг. Тэр бидэнд дэндүү хийг алдаг учраас найдвар гэх зүйлийг мартаж харанхуй дүлтэх нь илүү хялбар гэж хэлдэг. Сатан бол итгэл найдварын хулгайчин. Одоо миний чангаар хийх зүйлийг сайн сонсоод аваарай. Та нарын толгой дах сүрэг дуу хоолой та нарыг биш бөгөөд та нар өөрсдөө алдаа биш юм шүү. Магадгүй та нар ч мөн миний адил үүнийг чангаар хэлэх хэрэгтэй. Сатанд өнөөдөр биш гэж хэл. Түүнийг үлдэн хөө. Аврагч руу чиглүүлэх бурханлаг ууг ашиг мэдрэн аврагчийн ач хавьяалыг өөрийн болон хайртай хүмүүсийн амьдралд эрхийг хар. Бид харуулсан зүрхээ аврагчид зоригтойгоор хандуулах тэрхэн агшинд тэр бидний дээр зэрэгэд хоромхон зүрт ирсэн байх болно. Та нар хин нэг живж байгааг харуул аврахаар гараа сунган эзтэй. Аврагч та нарын сунгасан гарыг үл тоон гэж та нарт төсөөлөгдөж байна уу? Тэр бидэнд агаар амьсгалуулахын тулд ус руу шумбан орж бүхнээс хэцүүг даван туулж биднийг дээш татан гаргана гэж би төсөөлдөг. Хинч Христийн гэрэл хүрч чадахгүй гүнд живэхгүй. Аврагч үрд мөнхөд ичгүүрийн харанхуугаас илүү тод гэрэлтдэг. Тэр үргэлж та бүхний үнцнийг хэрхэмлдэг. Тиймээс анхааралтай ажигла. Энэ гар үн цэнийг төлөөж байна гэж төсөөлөөрэй. Харин энэ гар дуулууртай байдлыг төлөөлж байна. Магадгүй та нарын өглөөс ирээ чин сэтгэлээсээ залбиран Бурхны дуу хоолой гэрэлхийлээ судруудаасаа суралцсан байх. Та нар зөв сонголт хийсэн бөгөөд эргэн тойронд байх хүмүүстэй Христийнхтэй адил зан чанараар хандж байгаа. Та нар ерөнхий чухлаас сонсож байна. Та нар дуулууртай байдлаа харуулахаар энд ирсэн байна. Эсвэл ямар нэг зүйл төдийлөн сайн байгаагүй ч байж болно. Сүүлийн үед Тэнгэртэй холбогддог өчөөхөн бөгөөд энгийн зүйлсийг хийхэд шамаргүй байсан байж болно. Ичгүүртэй байдалд хүргэх шийдвэрүүж гаргасан байж болно. Таны үнц нь хаашаа хөдөлсөн бэ? Энэ гар ер нь хөдөлсөн үү? Үнц нь бол дуулууртай байдлаас ангид зүйл юм. Та нарын үнц нь хувьсан өөрчлөгдөггүй. Үүнийг Бурхан та нарт өгсөн бөгөөд хинч юу ч үүнийг өөрчлөхгүй. Дуулууртай байдал ажлуудыг авчирдаг. Энэ бол үнэн. Гэхдээ үнц нь бол ажил биш юм. Та бүхний шийдвэр та нарыг хааш хөдөлсөн байхаас үл хамааран та нарын үнц нь үргэлж Бурханы мэлмид агуур хэвээ байдаг. Алдаа гарах үедээ би Христтэй байгасан гэрээт харилцаанаасаа гарахыг хүсдэг. Та нар яагаад гэдгийг нь хэлье. Хүүхэд байхдаа би усан шумбалтын дугууланд явдаг байсан бөгөөд шүүмгчид шумбалтын гүйцэтгэл дээр суурилж оноо өгдөг болохыг би ойлгож авсан юм. Ус руу зүсэж орох үед хөлийн хуруунууд шулуун чиглэлтэй би өөгөөцөх байж ус баг үсэрсэн эсхийг харна. Дараа нь тэд өөр онцгой нэмэлт зүйлийг хардаг нь хүндрлийн зэрэг юм. Хүн бүр өөр өөрийн хүндрлийн зэрэгтэй шумбдаг. Таны шумбалтын хүндрэлийг үнэхээр мэддэг. Цорын ганц тэгэн бол таны аврагч юм. Намайг ойлгодог, миний зүрх сэтгэлийг мөн хэрэг хичээж байгааг минь мэддэг хүнтэй холбоо харилцаатай байхыг би хүсдэг. Мөнөөх бохор усны хажуугаар өнгөрөх урт аяныг хийж буй бид бүгдийн дээр харанхуй манан бууж төмөр байруулаас суурсан ч эргэн тойрны ёс бус зүйлс бидэнд нөлөөлөхийг тэр мэддэг. Христэд ирэх гэдэг нь та нарт туслах уу гэсэн найдвар тийсэн үг бөгөөд тэр та нарт үргэлж гараа сунгон туслана гэсэн баталгаа илчлэлээр ирсэн билээ. Намжлалыг ийм шин өнцгөр харна гэдэг нь одоо бид төгс дуулууртай биш түүнд хайртай учраас дуулууртай байхыг хичээн зам дээрээ үлдэхийг ахин дахин сонгоно гэсэн үг юм. Хилэнцэг бус харин үргэлж сайныг үлдэх хүсэлтэй болсон хаан Бенжамины ард түмнийг санаж байна уу? Та нар тэднийг майхна хурааж баглан гэрлүүгээ хараад хизээч алдаа гаргаагүй гэж бодож байна уу? Мэдээж тийм байгаагүй. Ганц ялгаан тэд дахин нүгэл үлдэх хүсэлгүй болсон байсан. Тэд Бурхныг хайрлах хайрынхаа улмаас дуулууртай байсан. Тэд бэрхшээлтэй тулгарч байхдаа ч зүрх сэтгэлээр Бурханд хандуулж түүнд найцсан. Нэг удаа далайн эрэг дээр би нэгэн шувууг салхи чиглэн нисэхдээ далавчаа байдгаараа хүчтэй дэвж байсан ч урагшлахгүй байгааг олж харав. Тэгээд би өөр нэг шувууг илүү өндөрт байгааг харав. Тэр салхины чиглэл дээш чиглэлийн урсгалд орсон байсан ба салхинд ядахамгүй хөвөн нисэж байлаа. Энэ бол өөртөө оролдох болон аврагч руу очиж эдгийг туяагаар дамжуулан түүнээс дэмжлэг авах хоорондын ялгаа юм.
Австралид байхдаа номлын өдөр төчний хувьд номлогч бүртээ хийсэн сүүлийн уулзтайхаа үеэр бид аврагчид ойртон очиж түүнийг өөрсдийн төлөө залбирахыг сонсон хүмүүсийн талаар гардаг 3 дугаар Нефе 17 дугаар бүлгийг ярилцсан юм. Хэрв аврагч өөрсдийн чинь төлөө залбирвал түүнийг залбирлаа юу хийлэн гэж та нар бодож байна гэж бид асуусан. Тэдний хариултыг сонсон мөч миний амьдралын хамгийн сүнслэг туршлагуудын нэг болж үлдсэн юм. Биднийг тэдэнд аврагч та нарыг хэр хэцүү амьдралыг туулж буйг мэддэг. Тэр бүхнийг туулсан гэж сануулan хэлэх үед тэнд байсан номлогч бүр амьсгаа даран нүдэнд нь нулимс хурсан. Тэд дараах зүйлсийг намуухнаар сэтгэлийн гүнээсээ хуваалцсан юм. Нэг номлогч Иесус эцэгт хандан тэр хамгийн сайн нарыг хичээж байгаа. Би түүнийг хэрэг хичээж байгааг мэднэ гэж хэлсэн бол өөр нэг номлогч амьдрал нь тохиолдсон бүх зүйлийн улмаас би түүгээр бахархаж байна гэж хэлсэн юм. Үүнийг туршиж үзсгэе. Өнөө орой та нар залбирахынхаа өмнө Иесус Христийг ойрхон байна гэж төсөөлөөрэй. Тэр бол эцгийн өмнө бидний өмгөөлөгчм. Аврагч эцэгтэй миний талаар юу гэж хэлэх байсан бол гэж өөрөөсөө асуугаарай. Тэгээд сонс. Таны талаар сайн зүйлийг хэлэх хамгийн сайн анд нөхөртэй нь болох аврагчийн дуу хоолой болон үнэхээр оршин байдаг тэнгэрдэх эцгийнхээ дуу хоолойг сонс. Юу ч босон бай тэдний хайр хийгээд та нарын үнцэнд үргэлж агав гэдгийг санаж аваарай. Иесус Христ харанхуйд суугаад хүлээх хүмүүст гэрлийг өгдөг гэдгийг энд би зогсоод гэрчилж байна. Өнөөх дуу хоолой нуугд гэж хэлэхэд харанхуй өрөөнд ганцаараа нуугдах хэрэгтэй мэт санагдах тэр өдрүүдэд зоригтой байж Христэд итэг гэж би та нарыг урьж байна. Ураг шалхан бидний найдвар болсон тэрхүү төгс гэрэлд гарцгаая. Түүний гэрлээр хүрээлүүлэх үедээ та нар ганцаарлыг мэдэрч буй бусад хүнийг олж харж тэрхүү гэрлийн тусламжтайгаар та нар болон тэр хүмүүс яагаад бид энэ харанхуйд тийм их айцтай амьдарч байсан юм бэ? Яагаад энд бид ингэж их удсан юм бол гэж гайхацах болно. Гэрлийн эзэн та нарыг мутраараа тэврэн тайтгаруулж хайрласаар байх болтугай. Бид түүнийг үргэлжлүүлэн хайрлаж ахин дахин сонгодог байх болтугай. Иесус Христийн нэрээр амен. Serving in the presiding Тэргүүлэх бишопын зөвлөлүүлж байхад надад дэлхийд даяар амьдрал суугаа газар бүрийн өөр соёл уламжлалтай хожмын үеийн гэгэнтүүдтэй уулзах завшаан тохиодог. Би та бүхний их эзэн Иесус Христэд итгэх итгэл үнэнч байдлаас байн гурам авдаг. Гэсэн ч та бүхний нүүр тулж буй өвчин эмгэг Христэд итгэх итгэл үнэнч байдлаас байн гурам. Хязгаарлагдсан нөөц боломж болон гэрлэх боловсрал олж авах боломж хомс байх хөгжлийн бусдын хүчирхийл бусад хориг хязгаарлалт зэрэг янз бүрийн хүнд хэцүү нөхцөл байдлыг хараад сэтгэл шимширдэг. Заримдаа эдгээр сорилт бэрхшээл нь үйлчлэх, шүтэн бишрэх, ариун нандин үүргээ биелүүлэх, зэрэгт тань хүндрэл учруулснаар сайн мэдээг бүрэн дүүрэн дагаж амьдрах хичээл зүтгэлийг тань сорж, өсөж хөгжихэд тань садаа болж буй мэд санагддаг байж магадгүй. Эрхэм найзуудаа хэрв та нарт амьдралынхаа нөхцөл байдлаас болоод хязгаарлагдмал эсвэл сул доорой байдалд орсон мэт санагддаг бол их эзэн та нарыг нэг бүрчлэн хайрладаг гэдгийг мэдээсэй гэж би хүсэж байна. Тэр та нарын нөхцөл байдлыг мэддэг бөгөөд түүний эзлэлийн хаалга та нарт тулгарч буй ямар ч сорилт бэрхшээлээс үл хамааран та нарын өмнө нээлттэй хэвээр байдаг. Энэхүү нэг би ач холбогдолгүй мэд боловч гүнзгий сэтгэл төрүүлсэн хувийн туршлагаас ухаарч мэдсэн юм. Би 22 настайдаа Парист Францын агаарын нисэх хүчинд үйлчилж байхдаа их эзний төлөөлөгч ахлагч Нил А. Максвеллийг Шанс-Элизе годамжинд болох нэгэн чуулган дээр үг хэлнэ гэдгийг мэдээд ихэд догдолж билээ. Гэтэл уг үйл явдал болохын өмнөхөн надад чуулган болох яг тэр цагт нэгэн ахлах офицерыг онгоцны буудлын руу хөргөж өгөх тушаал ирэв. Чуулганд оролцсон гэж шийдчихсэн байсан би офицерыг буулгаж өгчхөөд чуулган руу яарав. Зогсоол дээр машинаа тавиад Шанс-Элизе гудамжаар цуглаан болох газар руу хар хурдаараа хариалгасаар дуусахаас нь ердөө 5 минутын өмнө би амьсгадан орлоо. Дөнгөж ормогцоо би ахлагч Максмелийн одоо би та нарт төлөөлөгчийн эзлэл өгье гэж хэлхийг сонсов. Тэрхэн зуур мартагдчихгүй сайхан сүнслэг үйл явдалд оролцчихов. Би ариун сүнсээр дүүрч ажлын өгс зөвхөн надад зориулагдсан мэд бодгаалын маань эд эс бүрд шингэх шиг л санагдсан. Тэр өдөр миний мэдэрсэн зүйл бол бидний хяналтаас зөвхөн давсан нөхцөл байдал зүрх сэтгэлийнхэн
зөв шударга хүсэл эрмэлзлийг гүйцэлдүүлэхэд саад болох үед эхэзэн бидэнд өөрсдийнх нь амлагдсан эзэслийг хүлээн авах боломжийг олгодог арга замуудаар нөхөө өгөх болно гэсэн Бурхны өөрийн хүүхдүүдэд зориулсан төлөвлөгөөний тайлбарлах жижиг хатлаа хүчрхэг тунхаглал байсан юм. Энэхүү баттай үнэн Есүс Христийн сэргийгдсэн сайн мэдээний 3 гол зарчимдээ суурьсан. Үүн нэгдүгээр Бурхан бидний хүн нэг бүрийг төгс хайрладаг. Тэрээр тэднийг бүгд өөрт нь ирж мөн өөрийнх нь сайн сайхныг хүртгийг урьдаг. Түүний гэтлэхлийн төлөвлөгөө нь хэнийгч ялгалгүй хүмүүрд аврал өргөмжлөлийн эзлийг нэг өдөр хүлээн авах шудраг боломжийг олгоно гэдгийг баттгадаг. Хоёрдугаарт Бурхан шудраг нэгүүлсэнгүй түүний төлөвлөгөө төгс учраас тэрээр бидний хяналтаас тавсан зүйлсийн төлөө бидэнд хариуцлах тооцохгүй. Ахлагч Нийл Максвелл Бурхан зөвхөн бидний хүсэл хийгээд гүйцэтгэлийг төдийгүй бидэнд оногдсон янз бүрийн нөхцөл байдлын хүндрэл бэрхшээл зэргийг мөршөөнгүйгээр харгалзаж үздэг хэмээн тайлбарласан. 3-дугаарт бид Есүс Христээр бид болон түүний цагаатгалаар дамжуулан амьдралынхаа бүхий сорилт бэрхшээлийг твчих эцэстээ даван туулах хүчийг олж авч чадна. Аалмагийн заасанчлан аврагч намжлагчдын өвнөглийг төдийгүй өөрийн хүмүүсийн өвчин мөн эмгэг сул байдлуудыг өөр дээр авсан. Тиймээс их эзний өршөөл ач ивэл биднийг алдаанаас мань гэтлэхээс гадна мөнх бус амьдралд оногдсон шудраг бус дутмаг хязгаарлагдмал нөхцөл байдалч мөн биднийг дэмждэг. Ийм нөхөн өгөх ажлуудыг хүлээн авах тодорхой нөхцөл байдаг. Их эзэн биднийг чадах бүхнээ хийгээсэ өөрсдийн бүхэл сүнсийг түүнд өргөл болгон өгөөсэй хэмээн хүсдэг. Үүнд гүн гүнзгий хүсэл эрмэлзэл, чин сэтгэл, итгэлтэй зүрх сэтгэл болон түүний зарилгуудыг сахиж өөрсдийн хүслийг түүнийхтэй нийцүүлэхийн тулд гаргах дээд зэргийн хичээл зүтгэл шаардагдана. Бидний хянаж үл чадах нөхцөл байдлын улмаас чин сэтгэлээсээ гаргасан хичээл зүтгэл маань бидний бүх хүлээлтэд хүрэхгүй үед их эзэн бидний зүрх сэтгэлийн хүслийг зохистой өргөл болгон хүлээн авч болно. Ерөнхийлөгч Дааланхи Өвгс хэдийгээр зарим гадны нөхцөл байдал хүсэл эрмэлзлээ үйлдэл болгохыг бидэнд боломжгүй болгодогч бид зүрх сэтгэлийнхээ зөв шудраг хүсэл тэмүүллийн төлөө ажиллагдах болно гэж заажээ. Бошиглогч Йосеф Смит сайн мэдээний чухал ёслолуудыг хүлээн авалгүй нас барсан ах Альвиныхаа талаар санаа зовж байхдаа үүнээс хойш сайн мэдээний мэдлэггүйгээр нас барах тэд бүгд үүнийг зүрх сэтгэлээрээ хүлээн авах байсан тэд Бурхны сэлэстэл хаан тулсыг өвлөгчөд байх болно хэмээх тайтгаруулсан илчлэлтийг хүлээн авсан. Мөн их эзэн учир нь их эзэн бибээр бүх хүнийг үйлдэлүүдийн дагуу зүрх сэтгэлийн хүслийн дагуу шүүх болно хэмээн нэмж хэлжээ. Их эзэн бидний чадах хэсэг нь чухал биш. Харин түүнийг аврагчаа хэмээх дагахын тулд чадах бүхнийг хийх хүсэлтэй байгаа хэсэг нь чухал байдаг. Найз минь нэгэн залуу номлогчийг номлолд үйлчлэхсэн гэж чин сэтгэлээсээ залбирч зүрх сэтгэлээсээ хүсэж байсан ч эрүүл мэндийн шалтгаанаар номлолоосоо эрт чөлөөлөгдсөндөө харамсан гашуудаж байхад нь тайлбарлаж үлээ. Тэрээр их эзний өөрийнх нь хүүхдүүд зарилгуудыг биелүүлэхээр өөрсдийнх нь бүхий л хүчин чадалтайгаар одож хичээл зүтгэлээ үл орхин явахад нь дайснууд нь уг ажлыг гүйцэтгэхэд саад учруулах үед болгоогтун. Хүмүүсийн гараас уг ажлыг цаашид үл шаардан харин өргөлүүдийг нь хүлээн авах нь миний хүсэл зориг болоо хэмээн тунхагсан судрыг хуваалцжээ. Найз маань тэр залууд Бурхан түүнийг үйлчлэх дуудлагатай хамгийн сайнаараа хариулсан гэдгийг мэдж байгаа хэмээн гэрчилсэн. Их эзэн түүний өргөлийг хүлээн авсан гэдгийг бүх итгэлтэй номлогчид амлагдсан эзлэлүүд түүнээс авагдахгүй гэдгийг тэрээр батлан хэлсэн юм. Их эзний нөхөн өгөх ажил зарим тохиолдолд өөрсдийн хийж чадахгүй зүйлийг гүйцэтгэхэд бидэнд тусалдаг бусад хүний сайхан сэтгэл үйлчлэлээр дамжин ирдэг.
Гэрээсээ хол Францад амьдарч байсан охиндоо хүндрэлтэй амарчсныхан дараа би тусалж чадахгүй байсан цаг үеийг би санаж байна. Тухайн 7 хоногт Юта дахь манай тойргийнхан ихэр хүүхдүүдтэй болоод удаагүй байсан нэгэн ээжид туслах хүмүүсийг хайж байлаа. Миний эхнэр Валери түүнд хоолунд сайн дураар аваач өгөөд тэрхүү шинхэн ээж тусламж хэрэгтэй байсан охин хоёрынхоо төлөө зүрх сэтгэлдээ залбирчээ. Түүнээс хойш удалгүй Францад охины маань тойргийн эгч нар гэр бүлийнхэнд нь зориулж хоол хүнсээр хангах ажлыг зохион байгуулсан гэдгийг бид мэдсэн. Бурхан бидний өгч чадаагүй тайтгарлыг аваачиж өгөхөөр Тэнгэр элч нараа илгийн залбиралд маань ийн хариулсан юм. Бид хязгаарлалт цорилт бэрхшээлтэд тулгархдаа өөрсдийн эзлэл болох авьяас бэлэг нөөц бололцоо цаг заваа ухаарч тэдгээрийг тусламж хэрэгтэй хүмүүст үйлчлэхэд ашигладаг байгаасай. Ийм үйлчлэхдээ бид бусдыг ажиллахаас гадна өөрсдийн амьдралд эдгэрэл нөхөн өгөх эзлэлийг барьдаг. Бурхны нөхөн өгөх эзлэлд бидний хувь нэмэр оруулж бодох нэг хүчрэг арга зам бол их эзний өргөнд өвөг дээдсийнхээ төлөө гүйцэтгэдэг олон ажлаар дамжуулан туслах явдал юм. Тэдний өмнөөс ёслолуудыг гүйцэтгэх үедээ бид тэдгээрийг мөнх бус амьдралдаа хүлээн авах боломжгүй байсан хүмүүст ажлуудыг хангаж өгөхөд өөрсдийн авьяас бэлэг ур чадварыг ашиглан их эзний авралын дагуу ажилд идэвхтэй оролцдог. Ариун нандин ариун сүмүүд дэх бидний хайрын үйлчил аврагчийн ач хээвэл энэ амьдралаас цааш үргэлжилдэг гэдгийг бидэнд сануулдаг. Энэхүү мөнх бус амьдралдаа хийж чадахгүй зүйлийг гүйцэлдүүлэх шин боломж ирэх дэлхийд бидэнд өгөгдөж болно. Мөнхийн ханаа харахаа олоогүй эгч нарт хандан ерөнхийлөгч Лорензо Сноу итгэлтэй амьдраад нас барсан боломж нь бүрдээгүй байсны улмаас тодорхой зарим зүйлийг хийж чадаагүй ямар ч хожимын үеийн гигант нь юу ч алдахгүй. Энэ боломж нь ямар ч эрэгтэй эмэгтэй хүний авах бүх ажил, өргөмжлөл, алдар сугтд хүлээн авах болно хэмээн хайраар хэлжээ. Найдвар тайтгарлын энэхүү захиас Бурхны хүүхэд бид бүхэнд зориулагдсан. Бидний хинэнч мөнх бус амьдралын сорилт бэрхшээл хязгаарлалтаас зугатаж чадахгүй. Эцэст нь хэлэхэд бид бүгд өөрсдийгөө аврах чадамжгүй байдлыг өвлөн төрсөн. Гэхдээ бидний хайрладаг аврагч бидэнд бие бөгөөд бид түүний ач хивээлээр л бид аврагдана гэдгийг мэднэ. Бидний хийж чадах бүхний дараа буюу амьдралын нөхцөл байдал бидний хянаж хэр чадлаас давсан байж болох ч бидний хинж их эзний хязгааргүй ажлаас гадуур байдаггүй гэдгийг би гэрчилж байна. Хэрэв бид бүхэл сүнсээ аврагчид өргөл болвол тэрээр өөрийн цагаатгагч золиостоор дамжуулан чадваргүй байдал шудраг бус тохиолдол бүрийг нөхөж өгөх болно. Есүс Христийн нэрээр аминь. As directed by Brother Wilberg. Бид та бүхнийг найрладуучидтай хамтдаа үргэлжлүүлцгээ дуулалыг Wilberg ахын удирдлагад дуулахыг хүрж байна. Дараа нь бид 12 төлөөлөгчийн чуулган ахлагч Gerrit V. Gong-ийн үгийг сонсох болно. Түүний дараа далайн ахлагч John A. McCune үг хэлнэ. This is the Sunday morning session. Энэ бол Есүс Христийн хожимын үеийн гэгээтүүдийн сүмийн жил тутмын 195 дахь ерөнхий чуулганы нэм гарагийн өглөөний хуралдаан юм.
Years ago, Олон жилийн өмнө манай сайн мэдээний өглөөний ангийнхан Библийн шүлгүүдийг цээжилж эхэлсэн юм. Мэдээж би богино хэсгүүдийг нь сонирхож байсан. Иохан 11:35 буюу Есүс ойлов гэсэн хоёрхан үгтэй судрын хамгийн богино шүлэгч үүнд багтаж байв. Одоо миний хувьд Есүсийн гашуудж бас баярлан уйлж байсан нь Бурхны Тэнгэрлэг хүү энэ амьдралд мөнх бус биетэй ирж махан биеийн дагуу хэрхэн бидэнтэй үргэлж хамт байж биднийг ажиллахыг сурсан тухай гайхалтай үннийг гэрчилдэг. Биднийг гашуудж эсвэл баярлан уйлах үед Есүс Христ биднийг төгс ойлгодог. Есүс Христ бидэнд түүний цагаатгал, амьлалт, сэргээлт буюу мөнх байдлын бэлгүүд хамгийн их хэрэгтэй байгаа цаг үед бидэнтэй хамт байж чадна. Мария, Марта хоёр нас барсан ах Лазарынхаа араас энлэн уйлсан. Тэднийг өрөвдөж хайрласандаа Есүс уйлсан юм. Тэр Лазарыг амьлуулсан. Есүс дээгүүр өнгөрөх баярын өмнөх өдөр Иерусалимыг болгоогоод дахиад Идэхэнэдэ бөөгнүүлдэг шиг өөрийн хүмүүсийг цуглуулах боломжгүй байсандаа гашуудан уйлсан. Өнөөдөр түүний цагаатгал байж болох байсан зүйлсийн төлөө харамсах үед бидэнд итгэл найдар өгдөг. Талбайн эзэн уйлж зарцнараасаа жимсний талбайнхаа төлөө би өөр юу хийж чадах байсан бэлээ гэж асуудаг ба тэдгээр зарцад бид буюу тохиноологч ах эгч нар багтдаг. Мария хатан булшны дэргэд гашуудан зогсож байв. Иесус түүнээс чи юунд уйлна вэ гэж намуухнаар асуудаг. Тэрээр шүнд уйлан байж болох ч өглөөд баярын уухай ирдэг гэдгийг мэднэ. Амьлалт бүх хүнд үүрийн гэгээг авчирдаг. Морны ном дээрх газар нутагт итгэлтэй олон түмэн түүнд ирэхийн хэрээр тэрээр баяр баясгалаар дүүрч уйлсан гэж гардаг. Мөн тэрээр тэдний бяцхан хүүхдүүдийг нэг нэгээр нь авч мөн тэднийг ажиллан мөн тэдний төлөө эцэгт хандан залбирав. Мөн тэр үүнийг хийсний дараа тэрээр дахин уйлав. Тэр бидний зүрх сэтгэлийн хүслийг биелүүлж бодгалын маань асуултуудад хариулдаг ба энэ бол Иесус Христээр ирдэг амьдлтын баяр хөөрмөн. Тэр бидний баярлахаас бусад үед унгах нулимс бүрийг арчдаг. Нулимс маань урсах үед бид заримдаа уучлал хүсэж ичиж зовдөг. Гэхдээ Иесус Христ амьдралын зовлон шаналл баяр хөөргийг ойлгодог гэдгийг мэдэх нь бидэнд амьдралын жаргал зовлонг туулах үед чадлаас манд авсан хүчийг өгдөг. Өмнөд Америкт би амьдралынх нь гэрэл гэгээ болсон бяцхан охин нь нас барснаас болж цорхирон уйлах нэгэн автаа уулзсан. Түүнийг тэврэх үед тэрээр би охиноо дахин харахын тулд юугаач өгөхөд бэлэн байна хэмээн уйлж билээ. Би ч бас уйлсан. Мексикийн Пуэбла ариун сүмийг онцгойлон ажиллах үед хайр татам нэгэн эгчийн царай баярын дэлгүүрсэндээ норсон байлаа. Төрх байдал нь түүний итгэл золиослыг тод томрон илтгэж байв. Тэрээр Todos mis hijos están aquí en el templo hoy буюу миний хүүхдүүд бүгдээрээ өнөөдөр надтай хамт ариун сүмд байгаа гэж хэлсэн. Их эзний өргөнд үе удмаараа цугларсан явдал нь түүнийг баяр талархлын нулимс урсгахад хүргэсэн байлаа. Харгас ширүүн иргэний дайны үеэр гэр бүлүүд болон хөршүүд нэг нэгэндээ хэлхэн аргагүй зүйлсийг хийцгээжээ. Урсгасан гашуун нулимс нь тэднийг найдварын зам руу аажмаар хөтөлж байна. Нэгэн жижиг тосгоны эгч хөрш минь булшиндаа орохоос өмнө би чамайг сургаггүй болсон гэр бүлийнхнээ хаанаас олж болохыг мэдээсэй гэж хүсэж байна хэмээн хэлэхдээ хоолон чичирч байсан. Гэрэл цацруулсан сүйт бүсгүй царайлаг сүйт залуу хоёр их эзний өргөнд лацтан холбогдов. Тэд хоёул 70 настай байсан. Үзэсгэлэнт сүйт бүсгүй энэ өдрийг зохистойгоор хүлээсэн байв. Тэр ичин гүйрсэндээ хормынхаа дайшинзныхаа хормойг урагч хойш тэр үлж байлаа. Бид баярын нулимс унагцгаав. Бурхны амлалт гүйцэлдсэн. Түүний гэрээнүүд ажил авчирдаг. Бойд К. Пакер ах залуудаа нэгэн бэлэвсний эхлээд гэрийн багшаар очиж зааж байхдаа нэгэн сурамжийг олж авчээ. Нөхөртөөгөө санал зөвлөсний дараа тэр ихч эцэст нь зүрх зүсмээр үгийг хэлсэн бөгөөд тэр өдөр нөхөр нь гинтийн осолд орж нас барсан байна. Бэлэвсэрч хоцорсон ихч нөхрийн минь надаас сонссон сүүлчийн үгс хахир хатуу хорон үгс байсныг бодсоор би амьдралынхаа 50 жилийг тамд өнгөрүүлсэн гэж мэгшин уйлж байв.
Иесус Христийн амьсны баяр бидэнд харилцаагаа засах, эвлэрэх, зөв болгох ажлыг хөшигний хоёр талд гүйцэтгэхэд тусалдаг. Иесус гашуудсан зүрхийг ангааж, уучлалыг боломжтой болгодог. Тэр бидний эсвэл бусдын хэлсэн, үйлдсэн зүйлсээс бид бүхнийг чөлөөлж чадна. Эс бөгөөс бид үүнд боочлогдсон үлддэг. Иесус Христийн амьсны баяр бидэнд Бурхны баталгааг мэдрүүлдэг. Энэ дэлхий биднийг хит өндөр, хит нам, хит өргөн, хит нарийн, мулгуу, царай амуутай, эсвэл сүнслэг байдлаар хангалтгүй байна гэж бидэнд хэлдэг. Төгс болох тамирдам хүслээс Иесус Христийн өгдөг сүнслэг өөрчлөлтөөр дамжуулан бид хагацж чаднаа. Бид Христийн амьсны баяраар үхлийг ялж, хүмүүнийг чөлөөлж, Христ ийн ялалт байгууллаа хэмээн баяр хөөртэй дуулдаг. Христийн амьлалт биднийг үхлээс хөгшрөх тусам бий болох сул дорой байдлуудаас, бие махбодын төгс бус байдлаас чөлөөлдөг. Түүнчлэн Иесус Христийн цагаатгал биднийг сүнслэг байдлын хувьд сэргээдэг. Тэрээр биднийг нүгэл, хагцлаас ангижруулахын тулд цусаар уйлж буй мэт арьсных нь сүв бүрээс цус шүрсэн. Тэр биднийг нэг нэгэнтэй маань болон Бурхантай бүрэн бүтэн ариун болгож дахин итгэдэг. Иесус Христ бүх сайн сайхан зүйлийг зөвхөн ямар байснаар нь бус, бүр ямар байх боломжтойгоор нь илбэг-дэлбээр сэргээдэг. Иесус Христийн амьдрал болон гэрэл бүх хүүхдэд хайрлах Бурханы хайрыг гэрчилдэг. Бидний Бурхан эцэг бүх эрен үе газар нутаг дахь хүүхдүүдэд хайрладаг учраас бид олон уламжлал соёлоос түүн дээр ирж амар амгалан баяр баясгалыг олох түүний хайраар дүрэн урилгыг олж хардаг. Хаанч хизээж мөн хэн байгаагаас үл хамааран бид нэг бүтээгчийн хүүхдүүдийн хувьд ижил бурханлаг мөн чанартай. Үүнтэй адилаар Исламын, Юдагийн, Христийн шашны дагалдагчид эцэг Авраамийн шашны уламжлалыг өвлөн дагаж эртний Египтэд болсон үйл явдлуудаар дамжуулан гэрээний харилцаанд орсон байдаг. Эцэг Авраам Египтэд ирж ажиллагдсан. Египтэд боол болон худалдагдсан Йосеф фараоны зүүд үнэтэй сайхан 7 жил, үлсгэлэнгийн 7 жилийг илэрхийлж байсныг мэдсэн юм. Йосеф гэр бүлээ бас ард түмнээ аварсан. Тэрээр Бурхны өргөн том төлөвлөгөөг төдийгүй гэрээгээс ахдаг тэдний сайн сайхны төлөө бүх юм хамтдаа ажилладгийг ухаарад ойлов. Египтэд фараоны гэрт өссөн Мосе Бурхны хүүхдүүдийг цуглуулах түлхрүүдийг хүлээн авч хожим сэргээжээ. Йосеф, Мария, Нэлх Христ 3 Египт рүү зогтсноор бошиглол гүйцэлсэн юм. Каирт уулзсан мусульман сүсэгтэн Йосеф, Мария, Нэлх Иесус 3 их нутагт маань ирээд аюулгүй амьдрах газрыг олсон гэж Коран сударт заадаг. Манай нутагт Есүс баг балчраасаа бидний иддэг хоолыг иддэг байсан. Энд хөлд бас хилд орсон. Түүнд болон түүний гэрээхэнд жимсээ амсуулахын тулд модод доош бүхийдэг байсан гэж манай ард түмэн итгэдэг. Тэр энд аж төрж байсан болохоор манай улс орон ард түмэн ажиллагдсан гэж хүндэтгэлтэйгээр ярьж билээ. Бурхны суртахууны болон мөнх бус байдалтай сонголтын төлөвлөгөө бидэнд туршлагаараа дамжуулан суралцах боломжийг олгодог. Бидний амьдралын хамгийн агуу сургамжуудын зарим нь бидний хизээж сонгохгүй зүйлсээс ирдэг. Тэрээр хайраар бүхнээс хэцүүг туулж, бүхнээс дээгүүр гарсан. Тэр бидний бүтээх, баясах бурханлаг чадварт болон хариу хүлээдэггүй нинжин сэтгэлд мөн амжилтал, өршөөл, итгэх итгэлд баясдаг. Түүнчлэн тэрээр хүмүүний сонголтын улмаас хэвчлэн тохиодог асар их зовлон зүдгүүр харгислал, шудраг бус байдалд гашуудан уйлдаг ба тэнгэрүүд, Тэнгэрийн бурхан тэдэнтэй хамт байдаг. Дараалан тохиосон сүнслэг үйл явдлууд тэдгэрийн давхцал нь Иесус Христийн цагаатгал, амьлалт, сэргээлтийн тэнгэрлэг загварын нэгэн хэсэг гэдгийг Христийн амьсгалын баярын хавар бүр гэрчилдэг. Энэхүү ариун нандан бэлэгдэл бүхий давхцал нь тохиолдолоор эсвэл самсаргүй байдлаар тохиогоогүй. Далтай модны нэм гараг, ариун 7 хоног, Христийн амьсгалын баяр нь Христийн цагаатгал амьлалтыг тэмдэглэдэг. Өнөөдөр буюу жил бүрийн 4-р сарын 6-ны өдөр бид Иесус Христийн хожим үеийн гигантүүдийн сүм зохион байгуулагдсныг тэмдэглэдэг. Энэхүү сэргээлт бол бид жил бүр 4-р сарын эхний нэм гарагт ерөнхий чуулганаар цуглардаг шалтгаан юм. Амьсан Иесус Христ, Мосе, Илия нар 1836 оны Христийн амьсгалын баярын нэм гарагт
шинээр онцгойлон ажилласан Кортландын ариун сүмд сануурын түлхрүүд болон эрх мэдлийг эргүүлэн өгснөөр сэргээлт тохиожээ. Тэр өдөр тухайн орчинд Иесус Христийн сэргээгдсэн сүмд түүний хүүхдүүдийг цуглуулж түүн рүү буцаж очиход нь тэднийг бэлтгэх, гэр бүлүүдийг үрд мөхөд нэгтгэх Бурхны эрх мэдэл ажлууд ирсэн. Тухайн өдөр болсон сэргээлт нь Христийн амьсны баяр болон дээгүүр өнгөрөх баяртай давхцсан нь бошиглолыг гүйцэтгүүлсэн билээ. Би саяхан Кортландын ариун сүмээс ахуулаад Ohio мужийн хэд хэдэн ариун газраар зочилсон ба тэр газруудад бошиглогч Йосеф болон бусад хүн бидний Бурхын эцэг түүний хүү Иесус Христийг үзэглээр харсан юм. Бошиглогч Йосеф Тэнгэр ямар болохыг харсан. Тэнгэрлэг эцэг Тэнгэрт Иесус Христээр дамжуулан сүр жавхлангийн хаан тусад түүний мотрын бүх ажлыг авардаг. Хүүг эцэг илчилсэний дараа түүнийг санаатаагаар өгөөсгдөг тэдгээр хүнд энэ нь хамаарахгүй. Мөнх бус амьдралд тохинолж эхлэх үедээ Есүс бүхий л цаг хугацаа, газар, нөхцөл байдалд байгаа хүн бүрийг хүлээн авахыг хүсдэг бүх зүйлээр нь ажиллах өөрийн зорилгыг тунхагласан. 40 хоног мацаг барьсныхаа дараа тэрээр синагогт орж над дээр эзний сүнс байна. Учир нь ядуус сайн мэдээг хүргэхийн тулд намайг эзэнс тосолсон юм. Тэр намайг илгээсэн нь зовж шаналсныг эдгээх, олслогдохстод эрх чөлөөг тунхаглах, сохруудад хараа оруулах, дарамтад байгсныг чөлөөлөхийн тулд юм хэмээн уншжээ. Ядуу, зовж шаналсан, олслогдсон, сохор, дарамтад байгаа тэр хүмүүс бол бидний хүнийг бүр юм. Исаягийн намд найдвар, чөлөөлөлт, баталгаа бүхий Месиягийн амлалтыг үргэлжлүүлэн Сионд гашуудагдсад үнсний оронд гоёл чимгийг, гашуудлын оронд баяр хөөрийн тосыг, гаслангийн оронд магтаалын хувцсыг өгнө хэмээн заадаг. Тиймээс би эзний дотор ихэд багтан сэтгэл минь миний бурханд баярлана. Тэр намайг авралын хувцсаар хувцлаж, зөвхт байдлын нөмргөөр бүтээв хэмээн дуу алддаг. Христийн амьсны баяр бүрээр бид Есүс Христээр дамжин ирсэн мөнх байдлын агуу бэлгүүд болох түүний цагаатгал, түүний бодит амьлалт, санварын түлхрүүд ба Бурхны бүх хүүхдийг ажиллах эрх мэдэл бүхий түүний хожмын үеийн сүмийн сэргэлтийг бүхлээр нь бэлэгдэн тэмдэглэдэг. Бид авралын хувцсанд зөвхт байдлын нөмрөгт баясдаг. Бид Хозана, Бурхан хураг 2 хэмээн хашгирдаг. Бурхан ертөнцийг үнэхээр хайрласандаа цорын ганц хүүгээ өгсөн тул хүүд итгэдэг бүхэн мөхөхгүй, харин мөнх амьтаа байх болно. Есүс Христийн цагаатгал, амьлалт, сэргээлтээр дамжин амар амгалан, өөрчлөлт, харьяалал ирдэг ба эдгээр нь бодиттой, баяр хөөртэй, аз жаргалтай, үрдийн зүйл гэдгийг бидний хүнийг бүр олж мэдэх болтугай хэмээн би Есүс Христийн ариун нэрээр залбирч байна. Амен. One day in 2023, 2023 оны нэг өдөр Алтан сүхийн уянгыг Монголын хойд хэсэгт орших Дархан хотод ажил дээрээ байж байхад Монголын номлын ерөнхийлөгч орж ирсэн байна. Тэр их чинь хэлсэн үгийг хуваалцъя. Түүнийг харахад надад царанаас нь гэрэл цацаж байгаа мэт санагдсан. Тэр эргэн тойрныхоо хүмүүст хөвгөлтэй илдэг хандаж байсан бөгөөд надад маш дотн дулаахан мэдрэмж төрсөн. Явхаас өмнө би түүнтэй ярьж хитэн асуулт асуусан юм. Хэд өдрийн дараа түүнийг ажил дээр маань ирээд сүмдээ ирээрэй гэж уурхад надад үнэхээр тус нэмэр болох юм шиг бодогдсон. Нийгэм хямралтай, хар бараан зүйлээр дүүрэн санагддаг учраас би хүүхдүүдийнхээ ирээдүйд санаа зовдөг байлаа. Би хүүхдүүдээ энэ хүн шиг гэрэлтэж эргэн тойрныхоо хүмүүст баяр баясгалыг түгээж байгаасаа гэж хүссэн. Нэг өдөр номлогчдыг бидэнд 11-ийн хуулийг заахад хүүхдүүд маань сэтгэл нь хөдлөн ээжээ бид 11-гээ төлөх хэрэгтэй гэж хэлсэн.
Яг тэр агшинд би хүүхдүүдийнхээ итгэлийг олж харсан юм. Сүмд нэгтгэхээс өмнө би ерөнхий чуулган үзэж, ерөнхийлөгч Рассел М. Нельсонийг сонссон. Түүнийг дэлхийд даяар баригдах ариун сүмүүдийг зарлахдаа Монголын Улаанбаатарт ариун сүм баригдах болно гэж хэлэхэд яагаад гэдгээ ойлгоогүй ч би баярлаж нүдэнд минь нулимс цэлгэнж билээ. Энэхүү баяр хөөргийг мэдрээд би итгэл гэрчлэлээ өсөж байгааг мэдсэн. Сая хүний адил уянгагч Иесус Христийн 2 дахь ирэлтийн бэлтгэл болгон Израилийг цуглуулах ажлын нэг хэсэг болж байна. Тэр гэрээний зам дээрх замналаа эхлүүлж Иесус Христийн шав болсон. Христийн шав байх гэдэг нь юу гэсэн үг вэ? Шав гэх үгийг Япон хэлнээ дээш гэдэг ба дэ гэдэг нь дүү, ши гэдэг нь хүүхэд гэсэн утгатай. Иесус Христ эхлэлд би эцэгтэй хамт байсан билээ. Мөн би ууган хүн болоо хэмээн тунхагласан. Түүний хэн гэдгээс мөн түүний хийсэн зүйлсийн улмаас бид түүнийг шүтэн биширч, хүндэтгэж, алдаршуулж мөн дагдаг. Христ биднийг гэтлэгсэн учраас бид түүний хэмжээсгүй цагаатгагч золиослолд үрд талархдаг. Биднийг хүүхдүүдийнхээ хуваар хайрладаг Тэнгэрлэг эцэг бидэнд бий. Түүний биднийг хайрлах хайр төгс юм. Иесус Христ ба түүний үйл хэрэг биднийг хайрлах Бурхны хайрыг илтгэн харуулдаг. Иоханны цэтгэлснээр Бурхан ертөнцийг үнэхээр хайрласандаа цорын ганц хүүгээ өгсөн тул хүүд итгэдэг бүхэн мөхөхгүй, харин мөн хамтаа байх болно. Бид мэдэхгүй зүйлээ ойлгохыг эрэлхийлэхдээ заримдаа өөрсдийн танил мөнх бус амьдралын туршлагад эсвэл өөрийн мэддэг зүйлсэд тулгуурлаж магадгүй. Жишээлбэл бид Бурхан эцгийн талаарх зарим ойлголтыг өөрсдийн эцэг их байх туршлагаас мөн мөнх бус амьдралдаа гэр бүлийн харилцаанаас сурч мэдэх боломжтой. Гэхдээ бид Тэнгэрлэг эцгээ ойлгох гэж оролдохдоо эдгээр зүйлийг хэтрүүлж хэрэглэхээс болгоомжлох хэрэгтэй. Бурхан эцгийн зан чанаруудыг унсан хүний төгс бус зан чанаруудтай зөвлөшгүй. Бурхан эцэг бол төгс эцэг. Тэр хайраар дүүрэн, сайхан сэтгэлтэй, төвчээртэй, ойлгох чадвартай, төгс алдар суутай байлаа. Бид түүнд төгс найдаж болно. Христийн хайр, Бурхан эцгийн хайрыг илэрхийлдэг бөгөөд энэхүү хайрын илрэл мөн. Иесус Христ бидэнд үлгэр жишээ, арга замын аль аль нь болдог. Христийн жишээнээс бид эцгийн төгс зан чанарыг төдөргүй түүний төлөвлөгөөг ойлгож авдаг. Христээр дамжуулан бидэнд эцэгтэй илүү адилхан болохын тулд эгэл эрэхтэй, эмэгтэй хүмүүсийн хандлагыг ялан дийлэх боломжтой хүч өгсөн. Иесус Христ Тэнгэрлэг эцэгтэй маань адил төгс нэгүүлсэнгүй бөгөөд шудраг юм. Шудраг ёс, нэгүүлсэл зэрэг бурханлаг чанарууд хоорондоо зөрчилддөггүй. Эдгээр нь бие бүрэн дүүрэн болгодог. Шудраг ёс нэгүүлсэл хоёрын аль аль нь Бурханы хүүхдүүдэд хайрлах төгс хайрыг харуулдаг. Бурхан эцэг Иесус Христ хоёр бид бүгдэд шудраг адил тэгш ханддаг учраас бид тэдэнд найдаж болно. Бурхан эцэг түүнийх Иесус Христ хоёр зориг хайраараа төгс нэгддэг. Бурхан Иесус Христ хоёр бидэнд хайртай учраас бидэнд үнэн чивийн хувьд тэдэнтэй гэрээ байгуулах боломжийг олгосон. Ингэснээр бидний Христтэй харилцах харилцаа өргөждөг. Мөн идүүгээ та нар хийсэн гэрээнийхээ улмаас Христийн хүүхдүүд, түүний хөвгүүд, мөн түүний охид гэж нэрлэгдэх болно. Учир нь болгоогтун энэ өдөр тэрээр та нарыг сүнслэг байдлаар тань төрүүллээ. Учир нь та нарын зүрх сэтгэл түүний нэрэнд итгэх итгэлээр өөрчлөгдсөн хэмээн та нар хэллээ. Тиймийн тулд та нар түүнээс төрсөн мөн түүний хөвгүүд, мөн түүний охид болсон бүлгөө. Шав болох бидний хувьд ариун нандин гэрээнүүдийг байгуулж мөн сахил сүнслэг хүчээр ажиллагддаг. Бид Христ Бурхан эцэг хоёртой онцгой харилцаагаар холбогдсон ба гэрээнүүдийг байгуулж сахидаг хүмүүст зориулсан хэмжээгээр тэдний хайр баяр баясгалыг мэдрэх боломжтой. Бурханы хайрыг бүрэн хэмжээгээр мэдрэх буюу түүний хайр дотор өргөжлүүлэн орших чадвар маань бидний зөв шудраг хүсэл мөн үйлдэлээс хамаардаг. Иохан 15 дахь бүлгийн 9-р шүлгээс бид эцэг намайг хайрлсны адил би бас та нарыг хайрлсан хэмээн уншдаг. Тэгээд хайранд минь байгтун гэх урилгыг тэр бидэнд өгсөн. Дараагийн шүлэгт түүгээр хайрлуулдаг байх арга замыг өгсөн байдаг. Би эцгийнхээ тушаалыг сахиж хайранд нь байдаг лугай адил та нар тушаалыг минь сахивал хайранд минь байх бодно. Мөн 11-р шүлгээс бид зарилгуудыг дагахын зорилгыг үздэг. Миний баяр баясгал нь та нарт байж та нарын баяр баясгал нь дүүрэн болохын тулд үүнийг би та нарт хэлэв.
Бид гэрээт шав байснаар Бурхны мөн чанарыг төдөөгүй. Түүний бүх хүүхдээ мэдрээсэй хэмээн хүсдэг баяр баясгалан илүү сайн ойлгож чадна. Эхэндээ ойлгомжгүй санагдаж болох зарим зарчмыг бид ойлгож эхлэх болно. Жишээ нь өөрийн хүүхдүүд маш их зовж байхад Бурхан хэрхэн бүрэн дүүрэн баяр баясгалыг мэдэрч чаддаг вэ? Хариулт нь Бурханы төгс хараа, түүний төгс төлөвлөгөөнд байдаг. Тэрээр биднийг эхлээс ахуулаад ирээдүйд хүрч чадах алдар сууг маань хүртэл хардаг. Тэрээр өөрийн хүү Иесус Христээр дамжуулан өөрийн хүүхдүүд болох бид бүгдэд мөнх бус амьдралын өвдөлт, зовлон шаналл, нүгэл, гин буруу, ганцаарлыг даван туулах арга замыг өгсөн билээ. Бурхан бидэнд замыг бас сонголтыг өгсөн. Шавийн замналаар баяр баясгалан мэдэрсэн хүмүүсийн жишээ энэхүү ухагтхууныг илүү сайн ойлгоход бидэнд тусалж магадгүй. Бид хамгийн аж жаргалгүй хүүхэд шиг л жаргалтай байдаг гэсэн хэлийг та нар сонссон байх. Энэ нь ийм байх албагүйг би ойлгосон. Миний 94 настай ээжийн үр удамд 200 гаруй амьд сэрүүн хүн байдаг. Ямар ч үед уг 200 хүнээс дор хаяж нэг нь аж жаргалгүй байх болно. Хэрв дээрх хэллэг үнэн бол ээж минь үргэлж аж жаргалгүй байх байсан. Гэвч тийм байгаагүй. Түүнийг таньдаг хүмүүс түүний хичнээн их баяр баясгалантайг мэднэ. Одоо би өөр нэг туршлагаасаа хуваалцмаар байна. 2019 оны 1-р сард миний эхнэр Дэби бид хоёр ерөнхийлөгч Нельсны албан өрөөнд өргөдөв. Тэрээр сандлаа бид хоёртай бүр ойртуулж бараг л өвдгөө нийлүүлэн суулаа. Ерөнхийлөгч Нельсэн бидэнд одоогийн дуудлагыг маань өгснөөхөө дараа Дэби рүү анхаарлаа хандуулав. Тэр төгс эцэг, төгс өвөө шиг маш сайхан сэтгэлтэй, хайраар дүүрэн, илдэг зөөлөн, баяр хөөрөөр дүүрэн хүн байлаа. Тэрээр Дэбигийн гарыг атхан зөөлөн алгадаад бүх зүйл сайхан болно, мөн гэр бүл тань ажиллагдана гэж түүнд батлан хэлв. Тэр мөчид бид түүний хувьд хамгийн чухал хүмүүс бас бүх цагаа бидэнд зориулж байгаа мэт санагдаж байлаа. Бид уг баасан гарагийн үдээс хойш түүний албан өрөөнөөс гарахтаа тайтгарал, хайр, баяр баясгалыг мэдэрч байсан. Даваа гарагт бид мэдээ харлаа. Ерөнхийлөгч Нельсний бидэнтэй хамт өнгөрүүлсэн тэр өдөр нэг охин нь хорт хавдраар нас барсан байв. Бид хоёр маш их цочирдсон. Түүний болон гэр бүлийнхэн төлөө зүрх сэтгэл маань эмтрэг шиг болж байлаа. Түүнчлэн зов шаналж байгаа охиныхоо төлөө гашуудахын хажуугаар бидэнд Христийнхтэй адил анхаарал халамж тавьсанд нь бидний зүрх сэтгэл талархлаар дүүрэн байлаа. Бид энэ туршлагынхаа талаар тунгаан бодож байхдаа тэр яаж ийм хүнд хэцүү цаг үед ийм сайхан сэтгэлтэй хайраар дүүрэн баяр баясгалантай байж чадваа гэж өөртөөсөө асуусан юм. Тэр мэддэг учраас тэгсэн. Тэр Христ ялсан гэдгийг мэддэг. Тэр охинтойгоо дахин хамт байж түүнтэй үрд мөнх амьдрна гэдгээ мэддэг. Гэрээнүүд байгуулж сахиж Христтэй адил шав байснаар аврагчтай холбогддог ба улмаар баяр баясгалан мөнхийн ойлголт ирдэг. Ерөнхийлөгч Нельсэн аврагч бүх оюун ухаанаас дээгүүрэх амар тайвнаас гадна эгэл хүмүүний логик сэтгэлгээ ойлголтоос илүү хүчтэй, гүн гүнзгий, өргөн хүрээтэй баяр баясгаланг мөн адил өгдөг. Жишээлбэл хүүхэд тань эдгэрхүү өвчнөөр өвдөх, та ажлын байраа алдах, хань ажил тань хуурм эхэлсэн зэрэг нөхцөл байдалд танд баяр баясгалан мэдрэх боломжгүй мэт санагдаж болох юм. Харин энэ үед л яг аврагчийн бидэнд өгөхийг хүсдэг баяр баясгалан хэрэгтэй болдог гэж заасан. Бид гэрээнүүд байгуулж сахих юм бол энэхүү гэрээд харилцаанаас ирдэг баяр баясгал хайрыг мэдрэхэд нь бусдад туслах хүсэл бидэнд цаанаасаа төрөх болно. Бид дэлхий дээрх хамгийн агуу ажил болох Израилийн цуглаалтын нэг хэсэг байж чадна. Бид Бурханы хүүхдүүдийг Христэд авчирч чадна. Бошиглагч Яаковын заасанчлан мөн та нар айцлагдсан болоо. Учир нь та нар надтай хамт миний жимсний талбайд хөдөлмөрлөхдөө хичээнгүй байлаа. Мөн миний зарилгуудыг дагсан. Мөн надад унган жимсийг дахин гаргуулснаас жимсний талбай минь жимсний улмаас та нар надтай хамт баясах болно. Бидний чадвар ямар төвшөнд байхаас үл хамааран биднийг гэрээт шавийн замлаар замлахыг хичээх үед эцэг хүү хоёртой харилцаа минь баяжиж баяр баясгалан маань нэмэгдэн бидний мөнхийн ойлголт өргөжин тэлдэг. Тэгээд бидэнд хүч өгөгдөж бид Бурханы жинхэнэ гэрээт шав нарт зориулсан баяр баясгаланг мэдэрч чадна. Иесус Христийн ариун нэрээр амен. We express gratitude. Энэ өглөө бидэнд уянгалаг сайхан дуу хөгжим сонсгосон
Ариун сүмийн талбайн Табернаклийн найрал дуучдад бид талархлаа илэрхийлж байна. Бидэнд хандан үг хэлсэн хүмүүст мөн талархал илэрхийлж байна. Одоо найрал дуучид Есүс таныг бодох үедор дуулалыг бидэнд зориулан дуулна. Энэхүү хуралдааны төгсгөлийн үгийг тэргүүн зөвлөлийн 1-р зөвлөх ерөнхийлөгч Далнхэ Окс хэлнэ. Түүнийг үг хэлсний дараа найрал дуучид It is well with my soul дуулалыг дуулна. Хаалтын залбирлыг залуу эрэгтэйчүүдийн ерөнхий ерөнхийлөгчийн 2-р зөвлөхөөр үйлчилж буй Майкл Т. Нельсон ах хэлнэ. General Presidency. Through the prophet Joseph Smith, the Lord Эхэзэн бошголагч Йосеф Смитээр дамжуулан дэлхийд ирэхээс өмнөх бидний амьдралын талаар хэдэн зүйл илчилсэн билээ. Тэнд бид Бурхны сүнслэг хүүхдүүд болон оршин амьдарч байв. Бурхан хүүхдүүддээ өсөж хөгжихэд нь туслахыг хүссэн учраас тэр бидэнд бие махбодыг хүлээн авч туршлагаасаа суралцаж бурханлаг зан чанарыг хөгжүүлэн Бурхны зарилгуудыг сахихаа харуулах дэлхийг бүтээхээр шийдсэн.
Those who qualify шаардлага хангасан хүмүүсийн тэргүүн дээр сүр жавхлан үрд мөнхөд нэмэгдэх байв. Энэхүү бурханлаг төлөвлөгөө хэрэгжих нөхцөлийг бий болгохын тулд Бурхан өөрийн цорын ганц хүү бидний аврагч болгохоор сонгосон. Люцифер хүмүүний сонгох эрхийг устгах өөр санал дэвшүүлж сатан болж доош хаягдсан. Дэлхий рүү хөөгдөж мөнх бус оршихуйд амьдрах давуу эрхийг хүлээн авах боломжгүй болсон сатанд хүмүүсийг мэхлэн мөн харлган болгохоор мөн тэднийг бүр бурхны дуу хоолойг үл анхаарах болгоныг тааллаараа олзлон дагуулахыг зөвшөөрсөн. End of quote. Essential to God's Бүх зүйл сөрөг талыг мэдрэх нь хүүхдүүдийнхээ мөнх бус амьдрал дахь өсөлт хөгжилд зориулсан Бурхны агуу төлөвлөгөөний амин чухал хэсэг байв. Бидний биеийн булчин таталцлын хуулийг сөргөн ачаалуулснаар хөгжүүлж хэвээр хадгалан авч үлддэгтэй адил мөнх бус амьдрал дахь өсөлт хөгжилт нь сатаны уруу таталт болон мөнх бус амьдралын бусад сөрөг талыг сөрж зогсохыг хүнээс шаарддаг. Сүнслэг өсөлтөд хэрэгтэй хамгийн чухал зүйл бол сайн ба муугийн аль нэгийг сонгоход тавигддаг шаардлага юм. Сайныг сонгосон хүмүүс мөнхийн хувь тавилан руугаа урагшлана. Харин хилэнцгийг болон мөнх бус амьдралын янз бүрийн уруу таталтыг сонгосон хүмүүст авралын тусламж хэрэгтэй бөгөөд хайраар дүүрэн Бурхан уг тусламжийг үзүүлэхээр төлөвлөсөн. Бүх тусламжийн дундаас Бурханы мөнх бус амьдралд үзүүлсэн хамгийн жинтэй тусламж бол намчилсан нүглийн төлөөсийг төлж өршөөл үзүүлэхээр зовж шаналх аврагч Иесус Христийг бидэнд өгсөн явдал байв. Тэрхүү нэгүүлсэнгүй алдар суут цагаатгал яагаад их эзэн Иесус Христэд итгэл нь сайн мэдээний анхны зарчим байдгийг тайлбарладаг. Түүний цагаатгал нас барагчдын амьлуулалтыг улируулан тохиолгодог бөгөөд энэ нь дэлхийхний нүглийг цагаатгаж намчилсан бүх нүглийг маань арчиж мөнх бус сул дорой байдалд маань туслах хүчийг бидэнд аврагчид өгдөг. Биднийг хайрладаг эцэг хүү хоёрын төлөвлөгөө үйлдсэн нүглийг маань гайхамшигтай орчин арилгаж уучлахаас гадна биднийг хамгаалах өөр олон бэлгийг өгч түүний дотор эхлэлээс нүгэл үйлдэхээс хамгаалдаг. Бидний мөнх бус амьдрал гарцаагүй аав ээж хоёроос минь эхэлдэг. Төгс хувилбараар бол хоёул өсөж хөгжих замыг маань зааж чиглүүлэх өөр авьяас бэлэгттэй байна. Харин эцэг ихгүй бол энэ нь бидний даван туулах ёстой сөрөг талуудын нэг юм. Бидний Тэнгэрлэг эцгийн төлөвлөгөө мөнх бус амьдралын маань аян замд хөртлөн чиглүүлэх өөр бусад тусламжийг өгдөг. Би тэдгээрийн дөрвийнхэн талаар ярив. Зарим нь давхцаж байгаа тул үнэндээ тэдгээр тусламжийн дөрвөөр хязгаарлагдахгүй. Түүнчлэн эдгээрээс гадна өөр олон нэгүслэнгүй хамгаалалт бий. Эхлээд би Христийн гэрэл буюу сүнсний тал тухай ярив. Мороно номын агуу сургаалдаа Мороно Христийн сүнс нь сайныг хилэнцдээс ялган мэдэж болохын тулд өгөгдсөн байдаг хэмээн эцгээсээ иш татсан байдаг. Бид энэ сургаалыг орчин үеийн ичлэлүүдээс мөн уншиж болно. Мөн сүнс нь дэлхийд ирдэг хүн болгонд гэрлийг өгдөг. Мөн дэлхий даяар сүнсний дуу хоолойг анхаардаг хүн болгоныг сүнс нь гэгэрүүлдэг болгоо. Учир нь миний сүнс даруй төлөв бөгөөд гэмшдэг тэднийг гэгэрүүлэхийн тулд мөн бурханлаг бус тэднийг буруутгахын тулд дэлхийд урагш илгээгддэг болгоо. Ерөнхийлөгч Жозеф Филдинг Смит эдгээр судрыг ийм тайлбарлсан.
Их эзэн хүмүүсийг энэ ертөнцид төрөхт нь гэрэл ба үннийг олохын тулд тэмдчин явах хэрэгтэй арчаагүй байдалд орхиогүй. Харин хүн бүр Христийн сүнс үнний гэрлийн удирдамж заавар зөвлөгөөг хүлээн авах эрхтэй төрсөн. Зөв зүйлийг сонгоход туслах их эзний өгсөн хоёр дахь агуу тусламж бол авралын төлөвлөгөө, аз жаргалын төлөвлөгөөний нэгэн хэсэг болох судрууд дахь Тэнгэрлэг багц удирдамж заавар бөгөөд тэдгээр удирдамж заавар бол зарлиг ёслол гэрээнүүд билээ. Зарилгууд мөнх амьдрал руу өсөж хөгжихэд маань туслах зорилгоор Тэнгэрлэг эцгийн маань бидэнд тэмдэглэн зааж өгсөн замыг тодорхойлдог. Зарилгууд нь Бурхан хэнийг шийтгэхээ шийддэг арга зам гэж боддог хүмүүс Бурханы хайраар дүүрэн аз жаргалын төлөвлөгөөний дээрх зорилгыг ойлгодоггүй. Энэ зам дээр байснаар бид аврагч бидний хооронд байх ёстой харилцаанд аажмаар хүрч тэр биднийг очоосоо хэмээн хүсдэг тэр газарт хүрч очих замд маань туслах түүний хүчийг өсгөн нэмэгдүүлэхэд тавигддаг шаардлагыг хангаж чаддаг. Тэнгэрлэг эцэг маань өөрийн бүх хүүхдийг Бурханы болон бидний аврагчийн оршдог Селестиэл хаант улс руу буцан очиж тэрхүү Селестиэл алдар суунд оршин суух хүмүүсийн адил амьдралаар амьдраасаа хэмээн хүсдэг. Ёслол ба гэрээнүүд нь мөнх амьдралд хүрэх замыг тодорхойлдог хуулийн нэг хэсэг юм. Ёслолууд болон тэдгээрээр дамжуулан Бурхантай байгуулдаг ариун гэрээнүүд нь уг замаар явахдаа хийсэн байвал зохих алхам, нэн шаардлагатай чиглүүлэгч бариулууд юм. Би гэрээний үүрэг бол Бурханы төлөвлөгөөний дагуу тодорхой зарилгуудыг биелүүлэхэд урьдчилан амлаж тэдгээр амлалтаа биелүүлдэг хүмүүст түүнийг өгдөг хамгийн эрхэм дээд ажлуудыг харуулах явдал гэж бодох дуртай. Зөв сонголт хийхэд тусалдаг Бурханы өгсөн бусад тусламж нь ариун сүнсний илрэл билээ. Ариун сүнс бол Бурхан тэргүүтний 3 дахь гишүүн. Судар тодорхойлсноор эцэг хүү хоёрын талаар бидэнд гэрчилж зааж хэлсэн бүхнийг сануулж бүх үнэн рүү биднийг хөтлөх нь түүний үүрэг юм. Мормын ном үнэн эсэх талаар асуухад хариулах сүнсний гэрч гэх мэт ариун сүнсний илэрлийн олон дүрслэл судруудад бий. Энэ илэрлийг баптизм хүрсийн дараа өгөгддөг ариун сүнсний бэлэгтээ андуурч болохгүй юм аа. Өөрийн үнэнч хүүхдүүдэд өгсөн Бурханы тусламжийн нэг бол ариун сүнсний бэлэг юм. Энэ бэлгийг наманчилж усаар баптизм хүрсний дараа албан ёсоор өгсний дараа сударт тайлбарснаар ариун сүнсээр мөн галаар та нарын нүглүүдийн ангижрал ирнэ. Гэснээс үүний ач холбогдлыг тод том руу харж болно. Нүглүүдийн ангижрлаа ийн авч дараа нь өдөр бүр наманчилж ариун ёслолоор дамжуулан байгуулсан гэрүүнийхээ дагуу амьдарснаар ариусгалаа тогтмол шинчилдэг хүмүүс их эзний сүнс болох ариун сүнсийг өөрсдөдөө үргэлж хамт байлгана гэсэн амлалтыг хүлээн авах шаардлагыг хангадаг. Тиймээс ерөнхийлөгч Жозеф Ф. Смитийн заасанчлан ариун сүнс Бурханы зүйлсийн талаар хүмүүсийн оюун санааг эгээруулж эцгийн хүслийг биелүүлэх гэсэн хөрвөлтийн үед нь тэднийг ятхан синхруулж насан туршид нь тууштай гэрчлэн хамтрагч нь байж бүх үнэн рүү хөтлөдөг бат бөх аюулгүй чиглүүлэгч нь болохын зэрэгцээ өдөр бүрийг баяр баясгалан баяр хөөрөөр бүх хүнд сайн сайхныг үйлдэх сэтгэлээр буруу бус сайн сайхныг хийхийг эрэлхийлэхээр ээлдэг нэгүүлсэнгүй
удаан төвчдөг, инэрэнгүй байх хүслээр дүүрэгдэг. Энэхүү үнэлж баршгүй бэлэг, агуу үнэт сувдыг эзэмшдэг хэн боловч зөвхт байдлын төлөө байнга цангасаар байх болно. Ариун сүнсний тусламжгүйгээр ямар ч мөнх бус хүмүүн шулуун хийгээд нарийн замаар алхаж чадахгүй. Мөнх бус амьдралын аян замд маань хөтлөн чиглүүлэх ийм олон хүчрхэг тусламж байсаар байхад олон хүн бидний аврагч гэтлэгч Есүс Христтэй товлсон уулзалттай бэлтгэлгүй хэвээр байгаад миний урам зориг хугардаг. 10 охины тухай сургаалт зүйрлэл нь түүнтэй уулзахаар өргөцсөн хүмүүсийн тал нь бэлтгэгдэнэ гэдгийг харуулдаг. Бид бүгд итгэхгүй болж сүнслэг өсөлт хөгжлөөр тасалдуулсан буцаж ирсэн номлогчид сүмийн сургаал үйл ажиллагаанд оролцоогүйгээсээ болж сүнслэг өсөлтөө эрсдэлд оруулсан өсвөр үеийнхэн Мелкизедек санварт томилогдохоо хойшлуулсан эрчүүд, зарим нь агуу анхдагчдын зохистой эцэг эхийн үр удамч ариун сүмд гэрээ байгуулж уг гэрээгээ сахилгүй гэрээний замаасаа гарсан эрэгтэй эмэгтэй хүмүүс гэх зэрэг бэлтгэгдээгүй хүмүүсийн жишээг мэднэ. Замаас ийн гарах явдал гишүүд хувийн залбирал, тогтмол судраас суралцах, байнга намжлах зэрэг сүнслэг байдлаа хадгалан үлдэхэд туслах үндсэн төлөвлөгөөг дагаж мөрдөхгүй байх үед тохиолддог. Эсвэргээрээ зарим нь ариун ёслолоос хүртэх замаар гэрээнүүдэд 7 хоног бүр шинчлэхээ чухалчилдаггүй байхад зарим нь сүм тэдний хэрэгцээг хангахгүй байна гэж хэлдэг бөгөөд тэд ирээдүйн хэрэгцээ нь хэмээн үзэж байгаа зүйлээ их эзний олон сургаалаараа дамжуулан өгсөн зүйлс бусдад үзүүлэх нэн чухал үйлчлэлд зориулж өгсөн боломжуудын дээгүүр тавьж тэдгээрээр орлуулдаг. Даруй байж их эзэнд найдах нь ийн замаас гарахаас сэргийлдэг арга дом юм. Мормны номд заасанчлан их эзэн өөрт нь найдлага тавьдаг тэднийг хэмжээшгүй агуу сайн сайхнаараа ажиллаж мөн дэгжүүлдэг. Тэр тусмаа муухарлан Бурхны зарилгуудыг болон түүний бошуулагчдын сургаалыг хүмүүний хамгийн сүүлийн үеийн нээлт мэрэгэн ухаантай харьцуулдаг хүмүүр их эзэнд найдах хэрэгтэй. Тэнгэр дэх хайрт эцэгтэй эргэн очихын тулд түүний хүүхдүүдэд өгсөн олон тусламжийн талаар би ярьсан. Бурханд найдаж тэдгээр бурханлаг тусламжийг нэн ялангуяа түүний хайртхүү бидний аврагч гэтлэгч Есүс Христийн цагаатгалыг эрэлхийлж ашиглах нь энэхүү бурханлаг төлөвлөгөөнд гүйцэтгэх бидний үүрэг юм аа. Бид эдгээр зарчмыг зааж амьдралдаа дагаж мөрдөх болтугай. Есүс Христийн нэрээр амин.
Our Father in heaven, we give thee Тэнгэрт буй эцэг минь, бид танд талархлаа өргөж байна. Биднийг энд цуглаж таны хүүхдүүдийн хувьд дэлхийд даяар цуглаж таны хүү Иесус Христийг дагахыг хичээх боломжийг олгож байгаа талархаж байна. Бид таны өгс захиаснуудыг энд хаваалцсан хүмүүсийн захиас болон дуулсан дуулнуудаар дамжуулан сонсох боломжтой байснаа талархаж байна. Тэр бүх зүйлс ариун сүнсний хүчээр бидний зүрх сэтгэлд хурж ирж баталгаагаа өгсөн билээ. Тэгээд хуралдааны энэхүү чуулганы энэхүү хуралдааны турш бид бошиглагч, үзэм шишлэгч хэмээн дуудлага амьдралын эцсийн өдрүүдийг хүртэл үйлчлэхээр амлалт өгсөн тэр хүмүүсийн дэргэд бид захиасыг сонсох боломжтой байснаа талархаж байна. Тэгээд бид эндээс сурсан зүйлсээ өөрсдийн хүрээлэлдээ түгээж бас таны хүү Иесус Христийг дагахад туслахад бидэнд туслаач гэж залбирч байна. Тэгээд бошиглагч Russell Nelson түүнийг ажиллаараа түүнийг үүргээ зорилгоо биелүүлэх туслаараа Христийн амьсны баярын үеэр бид аврагч Иесус Христийг илүү сайн санахад туслаараа бид түүнийг амьсан гэдгийг мөн түүнийг бидний гэтлэгч аврагч гэдгийг гिचлэхэд амьдралаа зориулахад туслаараа Иесус Христийн нэрээр амен. This has been a broadcast of the Sunday. Энэ бол Иесус Христийн хожим үеийн гэгдүүдийн сүмийн жил тутмын 195 дахь ерөнхий чуулганы Нэм гаргийн өглөөний хуралдааны шууд нэвтрүүлэг байлаа. Сүмийн удирдагчдаас сонгогдсон хүмүүс үг хэллээ. Уг хуралдааны дуулыг ариун сүмийн талбайн табернаклийн найруулагчид дууллаа. Энэхүү болон бусад чуулганы захиаснуудыг Church of Jesus Christ.org дээрээс үзэж бусадтай хуваалцах нь бүх хүнд нээлттэй. Энэхүү шууд нэвтрүүлгийг Bonneville Distribution олон нийтийн үйлчилгээнд зориулан нэвтрүүлж байна. Үүнийг арилжааны бус зорилгоор хувийн, гэр орон, гэр бүл мөн сүмийн хэрэгцээнд ашиглаж болно. Зохиогчийн эрхийг 2025 он Intellectual Reserve Incorporated эзэмшдэг. Бүх эрх хамгаалагдсан.